Сайхан амарцгаасан уу? Нэг 7 хоног энд байхгүй байсан. Их өөр газар байсан шүү. Бос их сайхан байсан. А та нар байхгүй бос их муухай байсан би магадгүй. Тэгээд өнөөдөр бид нар илгээлтнийхаа тайланкээс хэлээгээр илгээлт өрн бидний амьдралд юу хийсэн бэ гэдгийг бид хуваалцах хар юу бэлдсэн байгаа. Анханаас өрн тэгж явж исэн. Өнөхөр бурхан өөрийнхөө хийж байгаа ажил, хийж байгаа зүйл бүрийг танилцуулахад өнөхөр бэлэн болжээ. Бүр тэрийг өөрийнхөө хийх гэж байгаа зүйлсүүдийг ил гаргаж тавихад бэлэн цаг үе ирсэн байна. Тэвчээс маш олон зүйлүүдийг ойлгосон, бас олон зүйлүүдийг тавьж явуулсан, бас олон зүйлүүдийг хүлээж авсан ер үсэн цагууд байлаа. Тэгэхээр өнөөдөр би илгээлтийн багийг удирдах явснараа өнөөдөр илгээлтийнхаа тухай бас илгээлтэнд бидний амьдрал дээр бурхан юу хийж байгаа, мөн биднэрээ дамжуулан бурхан юу хийсэн, тэр юу хийж юуг харав гэдэг талаас илүү их хуваалцах байхаа гэж бодож байгаа. Тиймээс өнөөдрийн цагийг яг цагт нь эхэллээ. Та бэлэн байна уу? Бурханы юр үсийн хүч чадалтай ажил дотор та ирэхэд бэлэн байна уу? Бурханы эргэж байгаа ажлыг танино гэдэг бол үнэхээр юр үсэн юм байлээ. Бурханы хийж байгаа зүйлийг таних гэдэг бол зүгээр л бурхан байдаг гэдэг итгэлээс чинь тэс хөндлөн буюу өөр үйл ажиллагаа юм байлаа гэдэг аюулсаа олж харсан. Үнэхээр бурхан бидний амьдрал хийж байгаа. Миний амьдрал дээр л гэдэг юм. Яг чиний амьдрал дээр хийдгүүл юм байлаа шүү дээ. Ер нь бол чиний амьдрал дээр бол хийгээд байх бол нэг сүртэй юм бол байхгүй. Би өөр тэн дээр аягүй сайн зогссон. Харин чиний амьдралаар дамжуулаад, чамаар дамжуулаад миний хийх ажил бол их байна. Тиймээс чи надад үнэхээр дуулууртайх надад ашиглагдаасай гэж түүний хэлж байгаа үг нь ямар зөөлхөн, ямар тийм тааламжтай байсан бэ гэдгийг хүлээж авсандаа бол үнэхээр би бол бас баяртай байгаа. Тэгээ өнгөрсөн 7 хоногт илгээлтэнд яваад ирлээ. Тэгээ би бүтэнсөдөр уулна монгол хэлээр аягүй сайн зарласан. Даанч хотын сүмийнхэн ойлгоогүй лээ. Харин дараад нь яасан байг бол би илгээлтэнд явж болох уу гэж асуусан хүн болгон явсан байна. Би бол нэг үгч хэлсэн байг бол бидний илгээлтэнд явах гэж байна. Бид бэлтгэл хийн. Тэгээ бид илгээлтэнд явнаа. Хин завтай байна. Хин явах хүсэлтэй байна. Тэр нь энэ 7 хоногийн өглөө болгон бид бэлтгэх хийх учраас тэр цагт ирээрээ. Тэгээ явнаа л гэж хэлсэн. Ус би хэсэг бүлэг хүмүүсийг бэлтчихэд таны үг нь гаргаж авч явахгүй байсан. Бага бүрдүүлээгүй байсан. Пастрын баг гэж угаасаа байхгүй юу? Тэгээ нэг хүн надаас асуусан шүү дээ. Пастор баг нь бүрдсэн юм уу? Тэг хин орцсон юм бэ гэж. Бүх хүн бэлэн байсан. Бүх хүнд нээлттэй байсан. За бид нар илгээлтэнд яваад ирлээ. 3 сарын 3-наас 4-нд нэг өдрийн 2 өдөр нэг шөнө 2 өдрийн илгээлт. Би бас нэг зүйлийг их гайхчихлаа. Би өмнө дандаа 14 хоногоор эсвэл 10 хоногоор илгээлтэнд явж байсан. Би юу хийдэг байсан юм болоо гэж. Одоо ямар их тарчилдаг байснаа бас мэдэрсэн гэсэн. Тэр олон хоногт тэр газрыг, тэр зүйлийг самнах гэж, таньж мэдэх гэж одоо ер нь их гайхамшигтай ажлууд хийдэг байж. Бүр архаараа энэ тэнд очиж юу гэдэг вэ хадгуудыг тайрдаг байсан ч юм. Харин энэ удаа болохоор 2 өдөр нэг шөнө маш богинохон бөгөөд хамгийн чанартай илгээлт болсон. Бид Төв аймгийн Мандал өртөө буюу Батсүмбэр суманд очиод ирсэн байгаа. Би Мандалын Сэлэнгийн Мандалтай андуурсан байлаа. Уучлаарай намайг. Харин энэ болохоор Мандал өртөө юм байлаа. Тэг ингээд Батсүмбэр сумд харьяалагддаг. Төв аймгийн Батсүмбэр сумд байдаг. Мандал Христийн дагалдагч чуулганд очиод ирсэн. Үүсэн байгуулагдаж байгаа.
хөгжиж байгаа, дэвжиж байгаа, ер нь өсөж байгаа. Тийм сүлэн хийх ажил бүтээх зүйл их байна. Бид нар сайн муу талаар хуваалцахгүй. За мандлын Христийн дагалдах чуулганыг өдөрдөн авч явж байгаа ахлагч буюу насан жаргал гэдэг ахлагчтай бид нар уулзсан, танилцсан, гэр бүлтэй танилцсан, сайхан цаг байж өнгөрсөн. Бид нар Евросын цагийг өнгөрөөсөн байгаа. Тэгээ бид нар тэнд очиод хүүхдийн цуглаа хийсэн байгаа. Сүмийн гишүүдтэй нөхөрлсөн, цаг гаргасан. Бүтэн сайнд тэр оройдоо бид нар хамтаа залбирах цаг гаргасан. Мөн бүтэн сайд бид нар том үний цуглаан хийсэн. Тэгээ гэрэлтэйгээ буцаж ирсэн байна. Ийм хөтөлбөрийн дагуу бид нар яваад ирлээ. За тэгээд манай багийнхан өнөөдөр та нартай юу хооцож байгааг би яг сайн мэдэхгүй байна. За зарим нэг нь хаяарэ за. Үнэхээр Бурханаас таны сэтгэл зүрхэнд хийсэн зүйлсийг яриасаа л гэж хүсэж байна. Үнэхээр Бурхан ямар тийм нэгүсэнгүй бо өршөөнгүй юм бэ гэдэг би олж харсан. Өөрийнхөө зүрх сэтгэл, өөрийнхөө юмд хандж байгаа хандлагыг би дахиад өнөөдөр байгаа төвшнгөөсөө цаашаа дахиад 100% өөрчлөлийг үнэхээр хүссэн. Үнэхээр мэрихийг үнэхээр хичээхээр шийдсэн байгаа. Өнөөдөр миний байгаа төвшин, өнөөдөр миний гаргаж байгаа хандлага, миний юмд оролцож байгаа оролцоо, миний юмыг харж үзэж байгаа үзэл урган үнэхээр миний хувьд бол тэнцгэргүй байсан. Өшөө зүйл хийх юм байна. Өшөө өөр дөөрэ илүү их ажиллах юм байна гэдгийг илүү их харсан байгаа. Бурхныг алдаршуулж, Бурхныг магтахын үнд цэнийг, утга учирыг улам илүү үйлдэлнэгд ямар чухал байдгийг мэдрэхийг үнэхээр хүссэн байгаа. Би одоо илүү тэн дээр ажиллахыг хүсэж байгаа. Илүү ариун сүнс миний амьдрал руу тэн дээр илүү их ажилласаа гэж үнэхээр хүсэж байна. Хизээч бидний амьдрал Бурхныг таньж мэдэх, эсвэл Бурхны хийж байгаа зүйлсийг магтах гэж бид нар амьдрдаггүй маа гэдгийг улам илүү ойлгосон. За би өөрийнхөө сэтгэлийг дараад нь хуваалцах болно. Би өөрийнхөө мэдэрсэн зүйлийг би танартай хуваалцах болно. Юун түрүү Илгээлтэнд явсан бага өрье. За мандал руу явсан Илгээлтийн баг. Тун сонирхолтой баг байгаа. Илгээлтэнд явахаас 8 цагийн өмнө би 6 эмэгтэй зогсож байсан. Харин нэг эрэгтэй нэмэгдсэн байгаа. Тэгээ би дандаа эмэгтэйчүүд төр очсон байгаа. Тэгээ би тэдэнд хэлсэн. Шинэ ирчүүд л өөрчлөгдөхгүй л амьдрал өөр шин зүйл гарахгүй биш үү гэж хэлсэн байна. За эдгээр маань зүгээр багтаж ядаад байгаа байлгүй дээ. За уулын дэвтрүүд барьсан байх хэрэгтэй байсан. Би ууд анханаас нь хариуцлага тооцно гэж хэлсэн байгаа. Бид нар анханасаа дэвтэр гаргасан. Илгээлтэнд явах дэвтэр гаргасан байгаа. Тэгээд үнэхээр амьдралын чинь бүх үеүүдийн туршид Бурхан мандал руу явхаас өнөөдрөөс эхлээд тэнд очиод ирэх хүртэл чинь Бурхан танил юу ярихыг тэмдэглэсэн байгаараа гэж үүрэг даалгавар өгсөн ба. Тэгээд бүгд дэвтэртэй байгаа эдгээр. Бүгд чэйжэндээ авсан байд. Зарим нэг хүмүүс тэгээд дэвтэргүй байгаад нь дэвтрүүд аав. Яагаад гэвэл бидэрт Бурхан ярьдаг болохоос зүгээр тайлбарладаг юм бишээ. Бурхан бодит болохоос зүгээр хийсвэр салхи биш байхгүй юу? Бид нар юмыг ингэж ерөөсө салхи шиг өнгөрөөдөг үеийн дууссан юм байлээ. Хотын сүмийнхээ ингэж юм зүгээр хийсвэр ханддагга болоосоо гэж бодож байна. Би танд хэлье. Үнэхээр тэр газрын Бурханы ажиллаж байсан ажиллагааны тухай би магадгүй ярих байх гэж бодож байна. Евросын ажилт юм байлээ шүү. За миний туслах санхүүгийн эдийн засагч өглөөний мэнд. За Илгээлтийн багт оролцоод хамт яваад ирсэн. Тэгээ тэр газар очихдаа бид нар Илгээлтэнд бэлдэнэ гэдэг бол Илгээлтэнд бэлдэх өдөр нь тэр Илгээлтэнд явж байгаа өдрүүдийн тоонд
хамт ингээд тоологдоод явдаг өдрүүд юм байна гэж би ойлгож авсан. Өглөө 8 цагаас бид нэр өмнөх 7 хоногийнх нь 5 өдөр тэгж бэлдсэн. Тэгээ тэндээс маш их юм ойлгосон. Энгийн мөртлөө бид нар инээлдэл тэгэл ярилцаал суугаад байгаа хэрнээ айгу энгийн мөртлөө бас гүний юмнуудыг бурхан ойлгуулж өгсөн. Тэгээд илгээлтээс эрэхтэй юу ойлгож авсан бэ? Тавчхан хэлье. Бид нар бурханы нэрийн өмнөөс явж ажил хийнэ гэдэг бол үнэхээр аимшигтай бөгөөд гайхамшигтай бидний хүчнээс бүр давцсан тийм ажил байдаг гэдгийг бүр мэдэрч харж авсан. Тэгээ бид нар ямар нэгэн одоо компанид ажиллаж байхдаа тий одоо компани төлөөлөд нэг шөнө 2 өдрийн хугацаанд гэл компанийнхаа үйл ажиллагаа зорилго болгохыг танилцуулчаад огт мэдхгүй одоо газар танилцуулчаад ирээ гэвэл бид нар юу бэлтгэв? Тэгэл ихтгэл, слайд, тэ тоо байрамд хүснэгт, муснэгт, компьютер тэгэл ингээл бүх юмнуудаа бэлдээл тэгэл ингээл явна штэ. Гэтэл бурхны нэрийн өмнөөс гэхээр юу бэлдэж авах уу гэхээр бурхан үнэхээр урууландаа ингээд магтаалын дуутай те бид нар яг үнэхээр яг энэ улиралд шинээр дуулагдж байгаа шин доонуудаа бид нар авч авсан. Тэгээд амандаа яг түүний үгтэй зөвхөн түүний хүчээр л ажилдаг тэр нэгүслийг бас өмсцөн. Тэгэд нөгөө нэг бидний яриад байдаг бат төрөмгийн итгэлтэй яг тийм зүйлүүдийг бэлдэж явах хэрэгтэй юм байна гэдгийг би харсан, ойлгосон. Бас өөрийгөө бас чамлсан. Гэхдээ бурхан энгийн мөртлөө айгуу гүн ажилласан. Дараа нь юу ойлгосон гэхээр тэнд ярилцаад ингээд хүмүүстэй яриад сууж байхдаа бас өнөөдөр бид нар шинэ гэрээнд амьдарч байгаа итгэгч нар шинэ гэрээнх Есүс цаглмаа дээр цовлогдоод бидний төлөө амиа өгсөн цус нь өнөөдөр ч ариун ярьж идэг, аварж идэг, чөлөөлж идэг. Тэгээд тэр өдөрт бид нар яг тэр хандлагатайгаар тэр сэтгэлгээтэйгээр амьдарч чадж гин үү? Эсвэл ахаал эсвэл өөрийнхөө бодолтонд эсвэл хуучин гэрээний нэг жижигхэн хандлагын дотор ингээд холилдсон ч юм уу? Тэр эднэрийг бас дахин нягтлж харах хэрэгтэй байна гэж би бүр айгу эмээсэн. Дараа нь болохоор Иохан 4-р бүлгийг бид нар илгээлт явахаас өмнө бүгдээрээ бэлдсэн 5 өглөө бэлдээд ярилцаа. Тэнд маш гоё энгийн цаг өнгөрөөсөн. Тэгэхэд худаг дээр сууж байгаа худаг дээр таарлцсан эмэгтэй Есүстэй ингээл бахан биеийн л юм яриад байгаа. Есүс тэгтээ ерөөсө залхахгүй ингээл эргүүлээл ингээ хариулаад байгаа. Тэгээ бид нар ч гэсэн хин нэгэнтэй ч юм уу хаа нэгэнтэй ямар нэгэн талаар ч юм уу бас л сөргөөцөлтөө л махан биений юм яриад суугаад байгаа юм биш байгаа. Энийгээ бас дахин харах хэрэгтэй болов. Бүх салбар, бүх оюун бодол, бүх хандлага дээр нягтлж үзэх хэрэгтэй байна гэдгийг ойлгосон. За. Сайн байцгаана уу? Өнөөдрийн мэндийг хүргэе. За бид нар 8 улаа Батцанбөрлөө яваад ирлээ. Тэгэд би анх Илгээлтэд явах тухай сонсчод зүгээр ямар нэгэн байдлаар нэг тостын болохынсаа л гэж бодсон болохоос яг өөрөө явах би одоо тийм явах хэмжээнд хүрсэн хүн гэж өөрийгөө ерөөсөө бодохгүйсэн. Тэгэд багийнхаас яах вэ хүү гэж зүгээр чи баг ер нь чи явсан дээр хаа гэж дэмжиж тэгээ би явхарлсан. Тэгээ бид нар өглөө алга 8 цагт уулзаад тэгээ залбираад Библи уншаад ярилцж байхад айгу олон зүйлийг би өөрөө хүлээж авсан. Ер нь сонсоол өнгөрөхөд одоо чи ариун чи айлцын зөвхт гэж сонсох тэгэл сонсоол өнгөрөх бол нэг хэрэг юм байна. Ямар ч эсэргүүцгүй за ийм юм байд юм байна гэд. Тэр үгийг яг өөрхийн бие дээр хүлээж аавна гэдэг бол шал өөр үйл явдал юм байна. Тэр үгээр бүр ингээм амьдраад тэр үг миний амьдралд ингээд хамт алхахдаг ингээд шал өөр ойлголт юм байна. Тэгээ би өмнө нь сонсч ирсэн зүйлсүүдээ зарим нь сонсч ирсэн, зарим нь ингээд шинээр мэдэж авсан. Тэр зүйлсүүдийг өөр дээрээ яг хүлээж авсан. Тэгээд энэ хүлээж авсан зүйлсүүдээ ингээд багцлахад нэгдүгээр тал бид цэвэр гэдгийг хүлээж авсан. Би энийг сонсч исэн, мэддэг. Тэгсэн мөртлөө яг би өөрөө цэвэр гэж юусоо хүлээж авч итгэхгүй байсан. Харин би энэ бүх хугацаанд яг энийг өөр дээр хүлээж авсан. Есүс Христэд итгэсэн. Яг тэр мөчөд л миний гэмт мөн чанартай сүнс Христийн мөн чанараар дахин төрсөн. Тэгээ би одоо ерөөсө бурхны өмнө ямар ч гим зэмгүй ялгүй цэвэр гэдгийг яг өөр дээр хүлээж авсан. Хоёрдугаарт бидэнд дайсан байхгүй гэдгийг бас хүлээж авсан. Би болохоор одоо хүртэл ингээл дайсантай тэрэгтэйгээ тэмцэл амьдраад идэм байна гэж боддог. Харин пастраас энэ зүйлийг
сонсоод тэгээд бүр яг ингээ хүлээж авсан. Бас Есүс Христ загалмаа дээр нас бараад дахин амьлж байхдаа л бидний одоо дайсан гээд байгаа тэр зүйлийг шатааж, төмөрдө шатааж бидний хөлд үнс олгож бидний хүлийн гишгүүр болгосон. Есүс Христ загалмаа дээр энэ ажлыг аль хэдээр хийцэн. Тэгээд энийг би бас яг хүлээж авсан. Биднэрт ямар ч буруу тал байхгүй, ямар ч ял байхгүй, дайсан байхгүй, аль хэзээ Есүс нь хийцэн. 3 дугаарт Отгойч сайн ярьсан Самар эмэгтэй худгийн дэрэг дуулцдаг. Тэр хэсгийг уншиж хаад бас нэг зүйлийг хүлээж авсан. Самар эмэгтэй Есүс чи нөхөртэй юу гэсэн чинь Самар эмэгтэй би нөхөргүй, би 5 нөхөргүй гэд хэлсэн. Тэгээ Самар эмэгтэй 5 нөхөртэй байгаа. Дахиад одооныхан байгаа нь ч нөхөр нь биш байсан. Тэгээд Самар эмэгтэй ямар нэгэн байдлаар Есүсийн өмнө юу байгаагүй. Одоо тайлбар тавиагүй. Эхнийх нь намайг ингэдэгсэн, хоёр дахь нь одоо ингээд арх удагчээсэн. Ийм болохоор ингээд солиод мэлээд гэж өөрийгөө зөвтгөх нэг ч үг хэлээгүй. Зүгээр л би нөхөрвэ гэж яг байгаагаад илгэсэн. Тэгээ яг Бурханы өмнө бид нар ямар ч тайлбар тавьж өөрийгөө зөвтгөхгүй байгаагаад дэлгэх үед л тэр мөчтөл бид нар эдгэрлийг авч идэг, эдгэрж идэг. Тэгээд 4-р бас нэг хүлээж авсан. Бид нар Малах номыг нэлээд уншсан. Малах номон дээр 1-р бүлэг дээр уншиж хаад миний тахилын ширээ гэж Бурхан агиух ярьжсэн. Миний тахилын ширээн дээр та нар сохор доглон гөрөгдөг. Бас миний тахилын ширээн дээр ашиггүй галыг асаахгүй бол та нарын дундаас хэн нэг нь хаалгуудыг хаагаасай гэж гарч исэн. Тэгээд энийг уншиж хаад надаа миний тахилын ширээ гэж Бурхан бүр өмчлөөд хэлж байгаа. Тэр тахилын ширээ гэдэг нь юусоо бидний зүрх сэтгэл гэж би өөртөө хүлээж авсан. Бидний зүрх сэтгэл бол Бурханы хувьд түүний тахилын ширээ. Бид нэр өдөр алга амьдарч байхдаа Бурханд тахил өргөж амьдарч идэг. Ямар нэгэн өргөлөөр те. Тэгээд энийг өдөр бүр амьдарч өдөр бүр ингээд амьдарч байхдаа л бид нэр өдөр болгон тахил өргөдөг гэдгээ тээж амьдрах ёстой юм байна. Түүний өмнө цэвэр байгаад түүн тааламжтай, түүнийг хайрлсан энэ нь бол бидний хувьд Бурханд өдөр болгон тахил өргөж байгаа тийм юм байна гэдгийг хүлээж авсан. Тэгээд Бацанбөрт очиход тэнд миний 4-5 ер нь итгэж тэрнээс ч илүү байсан л да. Тэгээд миний одоо надад бол 4-5 ч юм уу цөөхөн тийм итгэгч нар Бурханд айгүй их маш их хайртай. Тэгээ Бурханыг бүр ирж хайсан, түүний хүслийг хайсан тийм халуун зүрх сэтгэлтэй баг ингээд сувдаг шилдгээр ингээд шүдэн зурхад дүүрс гэж асахаар тийм халуун зүрхтэй бүр Бурханыг эрен хайсан тийм хүмүүс байсан. Бурханы үнэхээр хүн болгонтэй тэр удирдахч нэр хамаагүй тэр хүн болгонтой хөвчилж ариун сүнс ажиллаж байгааг харсан. Тэгээд бид нар тэр хүмүүстэй ярилцаж нөхөрлөж байхад өөрсдийнх нь тээжсэн зүйлсийг тэр хүмүүстэй хуваалцаад ярьж хахад хамгийн сонирхолтой би бас ингээд үгээ юм яриад бодож исэн юм аа ингээд ярьж хахад хэлж байгаа үгээ би өөрөө гайхаж сонсоод өөрөө тэр үгийг тэр хүмүүстэй хамтдаа хүлээж аваад тэгээд исэн. Тэгээд энийг ингээд харахад бид нар зүгээр л хөдөлгөхөд ариусанс өөрөө л ажилласан. Тэрнээс бид нар биш байсан. Тэрийг ер нь харсан. Тэгээ бид нэр тийшээ Илгээлтэд явхад надад тийм сэтгэл төржсэн нэг юм октод хэдэн октод аавтайгаа зугаалганд явж байгаа юм шиг тийм амар гоё тийм нэг гэр бүлийн тэгэл багийн хажууд бид нар ингээд нэг гоё хамгаалагдсан аавтайгаа явж байгаа л октод шиг тийм байсан. Амар тайван байсан, баяр хөөртэй нэг гоё тийм дулаахан цаг хугацаа байсан нэг өдөр ч гэсэн. Тэгээд энэ дээр гарч зогсны 2 пастортаа баярлаа гэж аль биесээр хэлмээр байна. Намайг биднийг ингэж өсгөж өндөөлгөж дагуулж авч явдаг. Тэгээ 2 пастортаа баярлаа гэж хэлье. За баярлаа. За сайн байцгаана уу? Уулзаг удцсан юм шиг санагдчих. Нэг удаагийн цуглаан дэрэг болоод тэгээд энэ удаагийн илгээлтийн илгээлтэр бол надад ойлгогдож байгаа шинэ их зүйлсүүд өгсөн. Бид нар илгээлтэнд явахаас өмнө 7 хоног Малах намаар одоо хичээлсэн өглөө. Тэр Малах ном би ерөөсөө бас айгүй ойлгоогүй айгүйх байсан билээ. Тэгээд
бид нар чинь шин гэрээний итгэгчд гэдгээ ер нь бүрэн ойлгоогүй хүлээж аваагүй байсан юм билээ. Ер нь чөлөөлөгдөөгүй тийм ч юм одоо тийм юм чөлөөлөгдсөн. Одоо тэр нь одоо чөлөөлөгдөөгүй байна гэж өөр дөр айгуух тийм юм хийгээд идэг байсан. Тэр бол ерөөсөө үгүй. Ерөөсөө би бурхан биднийг тэр загалмай дээр цовдлохдоо л ерөөсөө биднийг чөлөөлцөн. Ерөөсөө биднэрт ямар ч өвчлөл байхгүй тэр өвчин зовлон тэр ядуурл мадуурч ерөөсөө биднэрих биш юм байна гэдгийг бүр ойлгоод авцсан. Тэгээ биднэрт ерөөсөө диавол гэж байхгүй юм байна. Аль үжи тэр чинь ерөөсөө бидний хөлийн улан доор бүр гიშгэгдсэн юм байна. Харин диавол гэдэг юм бидний энэ оюун бодолд байгаад байна. Энэ оюун бодол байгаад байгаа юм чинь л бидний дайсан байна. Тиймээс бид оюун бодолтойгоо бүр цөмлөлт хийх хэрэгтэй юм байна. Бүр энэ оюун бодлыг бүр энэ бүр тесрэлт хийх хэрэгтэй юм байна гэж бүр тэр өдөр ол хүлээж авсан. Тэгээд Бацанбөрд очиод тэгээ пастрыгаа бас тэнд урд гараад залбир намлж яхахыг хараад би айгүй өөр номлол олж харсан пастраасаа. Уул энд номлохдоо бол айгүй биднийг зүгээр ер нь их дарангуулагч маягаар намлдаг ерөөсөө тэнд очиод тэр хүмүүс нэр үнэхээр яаж би энэ зүрхэнд байгаа юмаа бүр хүргээ даа гэж бүр бодоод бүр ингэж яахын би бүр харахтай амар бүр ингэж бас өөр дотроос бүр хайр хүрээд одоо тэгээд би тэр сууж байгаа хүмүүсийг бас хараад бас бодсон л доо. Одоо пасторууд минь ингээл юм ойлгох гал ингээл ярьж хат бид нар яг ингэж сууж идэг бахтаа гэдэг ингээ харахаар зэрэг айгүй тийм санагдсан. Тэгээд бас миний дотор айгүй гал ассан айгүй юм өрдөгцсөн. Одоо бид нар маш их юм сурж байна. Одоо маш их хоол идэж байна. Бид нар Бурхны бүр хаанчлалын сайн мэдээний улсууд Бурхны хаанчлалыг дэлхийн тулд бид нарыг энд сургагдж байна. Бид нар бүр энд бэлтгэж байна. Одоо бид нар үйлдэх алхах одоо гişиг тийм цаг болчихжээ л гэж би өөрийгөө харсан. Тэгээд үнэхээр одоо тэнд сууж байгаа улсууд одоо тэр улсуудыг одоо ярихын арга байхгүй. Яагаад гэвэл бид нар одоо эн чинь өчнөө номлуулаад одоо ингээл өдөр оройгоо номлуулаад байгаа мөртлөө манараад байгаа шүү дээ. Би чинь тэр улсч аргагүй шүү дээ. Тэнд одоо энэ үгийг зөөгöd өгөх хүн байхгүй. Одоо бид нар яг тэднэрт одоо сурснаа зөөж хэлэх бүр цаг аль үжи болчихжээ. Одоо бүр дээрээс удирдлага ирээ та нар одоо зөвшөөрлөө өгөөд бүр явах тэр цаг завыг өгдөг юм бол бүр явахд бэлэн гэж одоо энд бид уурч байна. Тэгээд өөрт өгөгдсөн сурсан бусад зүйлээ тийшээ би дамжуулах дуу хоолой байхгүй юу? Миний амьдралын өнөөдөр босож хөгжиж дэвжиж байгаа бол минийх биш юм байна. Би энэгээрээ дамжуулан тэр улсуудын амьдралыг босгоход зориулагдсан хүн юм байна. Энэ надад ойлгогдоод байгаа, илчлэгдэд байгаа, мэдэгдээд байгаа энэ зүйлсүүдийг чинь ганцхан би өөрөө мэдээд зөксөд байх юм биш. Би тэр хүмүүст очиж хэлэх хүний нэг нь бүр угаасаа мөн. Тийм учраас одоо миний урд надад явхад одоо хязгаарлагдах, баригдах өөрийнхөө энэ оюун бодлыг би бүр одоо цөмөлцөө одоо дэслэлсэн. Тэгээд бас тэр явах цаг хугацаа одоо явах тэр зам маршрут дээрээс ирж байгаа тэр мэдээлэл тэр удирдлага чиглүүлэг тэр үүрэг даалгавар ирсэн цагт ямар ч хязгаар байхгүй, ямар ч эсэргүүцэл байхгүй, би зүгээр бэлэн л гэж өөрийгөө өргөж байна. Ер нь бол одоо яг энэ цаг угаасаа ирсэн байна гэдгийг яг тэр газар дээр би олж харлаа. Тэгээд баярлалаа. Хамт явсан багтаа маш их баярлалаа. Тамирада бас их баярлалаа. Бид нар тэнд очиод бас дуулаа яана гэж янз янзын өнгө гаргаад одоо нөгөө орлогын үзлэг бэлтгэж авах шиг юм болсон. Тамираг харангуйтай бүр тайвширсан. За тамираа ирсэн байна. Тэгээ бид нар тэнд дуулахаас илүү бидний тэр дуугаар тэнд ерөөсөө л тунхаглал явагдсан. Маада бас их маш их баярлалаа. Тэгээд зүгээр тунхагласан тэр тунхлын дууг тэнд явагдаж яхад юу тэнд тасарч унж байгаа юу тэр яаж байгааг бид мэдэхгүй. Гэхдээ маш их юм явагдсан гэж би бодож байгаа. За баярлалаа дээ. Бурханд баярлалаа. За баярлалаа. Та нарт өглөөний мэнд хүргье. Тэгээд энэ багт яваад ирсэнтэй үнэхээр их баяртай байна. Би одоо мандалд 3 дахь удаага Илгээлтийн талбарт явлаа. Тэгээд энэ явалт бол үнэхээр урд явалтуудаас онцгой байсан. Яагаад гэвэл пастор маань хамт явсан учраас айгүй амар тайван дотор айгүй сэтгэл хангалуун тэгэл өстэй нөгөө дариг ээлдгээр айгүй нүлэг нөмөртэй тайван сайхан тэгээд автгаа явхад ямар байдгийг мэдэрсэ. Тэгээд
тэр хүмүүс дээр бид нар энд нөгөө үг хуваалц байхад бол өчнөө олон шин төвшний юмнуудыг бид нар пастраасаа суралцсан тэр үгээ хуваалцаж зөндөө одоо тэнд тийм зүйлүүдийг ярина гэж бэлтгэж байхдаа илгээлт бидэрт ямар их чухал зүйлүүдийг ухааруулж шин алхмуудыг бурхан хийж өгд юм бэ гэдгийг бас мэдэрсэн. За тэгээд очоод тэр хүмүүсийг ингээд хараад нөхрөлөд бид нар ахлагчийн гэрт байрлсан. Тэгээд хараад нөхрөлж яхад тэр хүмүүсээс би одоо 2016 15 оныхоо өөрийнхөө дүр төрхийг харсан. Тэгээд нөгөө өөр ямар их өөрчлөгдсөн гэдгээ тий пасторуудын маань хийж өгсөн та нарын маань одоо энэ хотын сүмийн оршихуй биднэрт юу өгдөг гэдгийг нөгөө өөр тийшээ гарахаар илүү улам илүү их мэдэрдэм байлээ. Тийм тэгээд надад аягүй их мэдрэгдэжсэн. Тэгээд тэр хүмүүсийн юу одоо би яг л тэр онд тийм байсан да гэдэг дүр төрхөнд тэдний нөгөө ярьж байгаа яриа гэрчлэлээс олж харж ирсэн. Гэхдээ тэр хүмүүс ямар их халуун дулаан уур амьсгалтай тэгээд бурхны гэсэн зүрх сэтгэл байгаа боловч зөвхөн итгэлээрээ зүтгээд идэг тэр нөгөө эцэг бурхан аавын хийх түүний тэр мотор тэгэл тэр ариун сүнсний удирдамжийг юусэн мэдгүй байгаа юм шиг надад санагдчихсэн. Яг өөр бид нар тийм л байсан. Би одоо ийм байсан гэсэн тэр юугаар ярилцж байгааг нь харсан. Тэгээд гэрчлэл маань тэс хоёр өөр төвшөнд явагдсан бидний гэрчлэл. Тэгээд тэр хүмүүсийг сонсчоо дараа бид нар өөрснөө яасан. Өөрөө ирэхгүй бид нар өөр зүйлийг ярьж байгаагаа мэдэрсэн. Тэгээ бидний амнаас тий бурхан өөрөө тэр талбар дээрээ тавихаараа хэрхэн юу яриулдаг яриулахаа хүн болгоноор удирдах гэсэн. Ариусаас удирдах гэсэн. Тэгээ үнэхээр их талархсан. Тэгээ пасторын маань хэлдгээр нөгөө төвшин гэж лээдэг бид нар дээр. Тэгээ яайдаа вэз та нарыг гэл заримдаа бүр тест ядсан тийм юу хүртэл бид нар дуу хоолойг сонсч байсан. Тэгэхэд бид нар ч гэсэн өөр яг тэр талбар дээр очиод нөгөө хүмүүсээ ингээд олж хараад одоо ямар нөгөө ярьж байгаа зүйлийг маань ойлгох үгүй юу гэсэн тэр л нөгөө пасторын маань одоо тийм л болчоосаа гэсэн тэр зүрх сэтгэл бидний одоо дотор суугдсан зүйлээс өөрөө ирэхгүй гардыг байлээ. Тэгээ тэр хүмүүс дээр бидний аваатсан бурхны одоо энд хэлэгдсэн нэгүслийн нэр болж очсон шүү дээ бид нар чинь. Тэгээд энд сонссон дуу хоолой суулгагдсан тэр түүний өгсөн үгийг бид нар дамжуулж явахдаа баяртай байсан. Тэгтээ бас эмээлттэй байсан. Айгуу тийм түүний хүндлүүштэй эмээлттэй хариуцлагатай үе маань ирсэн одоо тэр талбар дээр явагдаж байна гэдгийг ухаарч заримдаа бүр айж ирсэн. Тий айжсэн. Тэгээд пастортайгаа бас хэлжсэн. Яна энэ хүмүүс юусоо өөрөө ирэхгүй л нэг завдаачлаад отгоо маань бас үг хэлж яхад нөгөө бидний ингээд ярьж байгаа бидний төвшөнд яриад байгаа юм шиг надад бас тэгж санагдчихсэн. Тэгтэл ариусаас өөрөө яаж хэрхэн удирдахаа нэгээ дэмжиж одоо бид нар бол нэгэнтэй нөгөө нэг холбоос тийм ээ сувг болсон гэдгээ бас тэр газар мэдэрсэн. Тэгээд нэг нь ингээд яхад нөгөөтг нь ингээд дэмжиж ямар их чухал ив нэгдэл хайр нөгөө нэгээ та нарыг ганцхан л дайрах юм байгаа шиг нөгөө Филипп пастор хэлжсэн шүү дээ. Тэр яг санаанд орж ирсэн. Тэгээд тэр айгүй чухал юм байна. Тэгээд нэгэнтэй бид нар бол одоо холбоос нэгнийхээ амин чухал тийм түлхүүр юм байна. Салшгүй гэр гагнагдсан байна гэдгийг олж харсан. Тэгээ хаанчлал гэдэг ямар ариу юм бэ, ямар хөндлөөштэй юм бэ, ямар хариуцлагатай юм бэ гэдгийг бид улам илүү тэр илгээлтийн саяын талбар дээр мэдэрлээ. Тэгээд одоо улам бид нар бол дараачийн шатанда тэр газар үр таригдсан мэдээж тэр бурхан өөр ажиллана. Тэр ямар түлхүүр ямар хүмүүс ирснийг удирдах ирүүлснээ үнэхээр бурханд бид нар талархаж байгаа. Тийм зөндөө олон хүмүүс ирсэн. Тэгээд пастор маань тэр газар пасторынхаа номлолоос ч гэсэн зөндөө олон зүйлүүдийг бас ууж мэдэж ухаарсан. Тийм олон зүйлүүдийн тэр шин төвшөнд бас бидний гаргаж өгсөн. Тэр илгээлтийн талбар дээр сонсож байгаа нөгөө энэ яг хотынхоо сүмийн оршихугаас гараад тэнд сонсож байгаа үг чинь бас айгүй тийм шин юм байдлээ. Тэгээд нөгөө оршихуун ч өөр хэлэгдэж байгаа юм. Тэгээд бидний хүлээж авч байгаа нөгөө хүндлэл эмэйл маань ч гэсэн өөр болохоор зэрэг ингээд энчигээ ингээд налгаар тайван байд юм бэ. Яагаад гэвэл нөгөө оршихуй нөгөө бидний нөмрөд байгаадахад би тэгж батсан. Тэгээд үнэхээр чухал байлаа. Тэгээд одоо та нартай болон сүмийнхээ бүх итгэгчтэй та анд нөхөдөө
онцгойлоод сүнслийнхээ удирдагчдаа, пасторудаа, хоёр пасторудаа үнэхээр чин сэтгэлээсээ талархаж байна гэж энэ эндэр дээрээс дамжуулж байна. Тэгэхээр үнэхээр бидрийг ийм төвшөнд өсгөж өгч байгаад баярлалаа. Тэгээд бурхан даалдарна вэ. За сайн байцгаана. Явснаа товчхон л яа. Гарч ясан болох мэдгүй байна. За бид нар 8 сайхан яваад ирлээ. Бүх юм Бурханаас бэлтгэгдсэн байна гэж би ойлгосон. Тэнд байсан хүмүүс ч гэсэн, энэ чинээс явсан хүмүүс ч гэсэн бүгдээрээ л байгаагаа юу лээ те. Бүгдээр ойлголцгаая гэсэн сэтгэлээр чин сэтгэлээр явцгаасан. Намайг явахаас өмнө надад бурхан сануулж ирсэн гэж би ойлгож байна. Хүний талаар тий энэ хуучин сүмийнхэн, чин сүмийнхэн ямар ялгаатай вэ? Тэгээ энэ юуных талаар шинэ ойлголтуудыг өгөөрэй гэж надад их сануулсан. Тэгээд тэнд чинь их янз янзын хүмүүс ирж янз янзын ярьдаг юм байна. Тэгээд их янз янзын зэгцтэй ойлголт байхгүй байт юм байна. Тэгээд бид нэр бүгдийн л шинэ юугаар ойлгуулъя гэж бодцгоосон. Тэгээд өөрсдөө ч гэсэн их зэгсэлж бодол санаагаа юу ойлгуулах талаар бүгдээ зэгцтэй явсан юм чинээс. Тэгээд ялангуяа шинэ гэрээний хүмүүсийг юу ойлгох те ямар төвшөнд байх талаар их мэдээлэл дутмаг байна. Тэнд зүгээр л бурхан тайртай, бурхан тийм өгдөг юм өгдөг л гэхээс эсрэггүй тийм улсууд л байна л да. Тэгээ бид нар тэгтээ бол их дайчин айгүй гүмөр сэтгэлтэй улсууд байна. Бидний оронд ингээд их юм сонсоод сурсан бол тэд нар биднээс жилүү байх байсан байна гэж би бас ойлгосон. Айгүй итгэвчтэй улсууд байна. Хүүхдүүд нь ч гэсэн айгүй итгэвчтэй тийм улсууд байна. Тэгээд бурхан ажиллах байхаа гэж найдаж. За сайн байцгаана уу өглөөний мэнд. За Монгол оронд бол бурхны хүний бол эрэлт хэрэгцээ маш өндөр байгаа юм байна гэдгийг би олж харсан. Яа тэгвэл тэнд үнэн хэлэгдэх одоо үнэн хаасайгүй хэлэгдэх ёстой. Тэгээ бид нэр үнэхээр тэр эрэлт хэрэгцээнд нь стандарт нийц хүчтэй юм хүмүүс болж үнэхээр гарч ирсэн үү гэд би өөрөөсөө асуусан. Яг тэнд очиод би тэг ерөнхийдөө бас өөрийгөө зэмлэх зүйл зөндөө байсан. Тэгээд тийм байсан ч үнэхээр бурхны нэгүслийн дагуу үнэхээр тэнд бид яг хийх ёстой зүйлсээ хийж ирсэн. Бидний үнэхээр ариун сүнсэнд бид нэр үнэхээр чөлөөтэй ажиллах тэр боломжийг бид нэр тэр нэг магтаалд донд бид нэр үнэхээр бид нэр тэр зүрх сэтгэлээр бид нэр хандж исэн. Тэгээд үнэхээр Монгол орны өнцөг болон бүрт үнэхээр бурхны үнэн очих ёстой гэж бид нэр үнэхээр тэр бидний зүрх сэтгэл үнэхээр тийм байсан. Миний тэгээд тэнд байхад нэг хоёр хүү байсан. Тэр айлын хоёр хүү. Тэр хоёр хүү надад маш одоо дотн санагдчихсан. Одоо яг л өмнө байнга уулзчихсан хүүхдтэйгээ уулзж байгаа юм шиг. Тэгээд нэг том хүн бол надтай айгүй адилхан байсан. Миний багын царайтай юм жонцтой. Тэгээд тэр хүүтэй юм ярьж хахад үнэхээр бид нар хотын сүмийнхэн бид нар босч ирж бидний араас ирж байгаа хүн босч ирэх ёстой гэдэг тэр үг миний дотор хэлэгдэжсэн. Тэгээ би босч ирэхгүй бол үнэхээр миний ард байгаа хүмүүст би гай зовл
одоо хаалт болж болох юм байна да, ямар амар юм бэ л гэл би айжсэн л да, хэмээжсэн. Тэгээд тэр хүүхдүүдэд би бас хэлэх ёстой үгийг бас хэлсэн гэж бодсон. Яг ч юм дотроос бодогдчихсэн үгээ хэлсэн бэ. Та хоёр 10 жилийн дараах амьдралаа бодож ирсэн үү гэдэг. 10 жилийн дараа та хоёр бурханд итгээд та хоёр бурханлаг ирчүүд болоод яг энэ улс орондоо амьдарч явах тэр мөчөө та нар бодож гинөө гэж би яг ч юм хэлэх ёстой үгээ би хэлжсэн. Тэгээ тэр хоёр хүүхд бид хоёр бодож ирсэн гэж хэлсэн. Тэгээ би хөөх ямар амар лагийн. Тэгээ тэр хоёр хүүхд нэг хүн 25 таа би цэргийн хүн болно, би их орныхоо төлөө явна гэж хэлжсэн. Тэгэхээр миний зүг маш хөдөлжсэн. Тэгээд бид нэр үнэхээр тэнд мандалсан бол бид нэр зүгээр л одоо ингээл би тэгж утсан. Зүгээр л ингээл очиод одоо за мандал руу явах уу гэв. За тгийгээл зүгээр очиол тий. Тийм биш. Тэр бол яг өмнөөс тогтоогдоод бид нэр тэнд очисон гэдэгт би үнэхээр итгэсэн. Тэгээд бид нэр үнэхээр тэнд Бурхны үг хэлэгдсэн гэдэгт би үнэхээр итгэсэн. Тэгээд одоо үнэхээр гүйцэлдэх ёстой юм, гүйцэлдэнэ гэдэгт үнэхээр итгэж байна. За баярлалаа. За сайн байцгаана уу? Би яваад ирлээ. Тэгээд юу яалаа? Хамгийн гол нь би өөрийгөө маш сайн харж ирлээ. Хэм блэ? Охиныгийн хийснээр оюун санааны тесрэлт гэдгийг би хийх ёстой байна гэдгийг айгүй чухал ойлгож ирсэн. Тэгээд маш их оюун бодлороо юмыг хааж тэгээд банк ийм зогсонг байдал байгаа юм билээ. Би өөрөө тэрийг харсан. Ёстой бурхан дахин амьлаад бидний юу яагаад бүх гимнүглийг устгаад бидний хөл доор оруулсан. Бурхан тэр үйлдэлд хийсэн. Тэгээд миний оюун санаа тэгж хүлээж аваагүй лээ. Тэгээд гэл яваад исэн билээ. Тэгээд бурхан талархч айгүй их зүйл ойлгуулсан надаа. Тэгээд би өөрийгөө маш их өөрчлөж улам суралцах ёстой юм байна. Би уг нь сурж явж байгаа. Явж гин би зам дээр явж яалтчгүй би зам дээр явж гин дуулгартай хоёр пастрыгээ дагаа явж хоёр пастартаа баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд маш их олон юм ойлгуулсан. Тэгээд би бас нэлээ өндөрлөгт байгаагаа бас мэдэрсэн. Нэлээ өндөрт байгаа юм байна. Би миний нөхцөл байдал ямар байгаагаас өөр шалтгаалan бурхан ажилладаг гэдгийг би ойлгосон. Тэгээд оюун санааны тесрэлт айгүй байлаа. Тэгээд тэр газар бурхан үнэхээр ажилланаа. Би шин зүйл хийнэ. Би шинжлэх болно. Би цэвэрлэх болно гэж бурхан тэр газрыг надад хэлжсэн. Тэгээд бурхан алдарших болтугай. Тэгээд маада бас баярлаа. Маш их олон зүйл ойлгуулж бас сурдсан. За баярлаа. Бурхан алдаршиг. За. Номлохоор байлаа тийм ээ. За тэгээ би илгээлт өдөрдөж авч явсныхаа хувьд өөрийнхөө сэтгэлийг яриа гэж бодож. За надад өнөөдөр нэг их цаг байгаа байх гэж бодож шүү. За. Тэгээд үнэхээр бурхны ажиллагаа юу юм байсан гэд би танад хэлмээр байна. Тэгээд бидний намайг гайхсан нэг зүйл байсан. Тэр нь юу байсан бэ гэвэл би тэнд удирдах байгаа, тэнд байж байгаа хүмүүсийн амьдрал болж байгаа зүйлсүүдийг харж байхдаа хизээ ийм зүйл миний амьдрал тохиолдчихлоо гэж бодож байсан байгаа. Тэр нь юу байсан бэ гэвэл зүгээр л ийм би танд нэг зүгээр энгийн нэг жишээ хэлье. Зүгээр юу вэ гэвэл би итгэвч за гэртээ байж байсан. Итгэвч би гэртээ байж байсан. Тэгээ залуухан гэр бүл за нэг хүнтэй суух гэжээлээ. Тэгээ тэр маань итгэвч биш хүн байсан. Тэгээ ирээд тэр нэг өдөр тэр хүн маань натаа суугчсан залуу маань эренгүүтээ миний библийг аваад устгахаар авч явсан байхгүй. Нэг газар руу авч хайшааж авч явсан. Тэгээд тэр ирээгүй. Тэр 7 жилийн ял аваад явсан. Нэг авгаа нөхөр хоёр байсан. Нөхөр нь эхнэрийг цуглаанд явуулахыг хориглосон. Тэр бүр зодсон нөхрийг эхнэрээ. Тэгээ нөхөр нь эхнэр нь за ер нь болио гэж цуглаанд явах хоёр болсон байгаа. Харин тэр залуу өнөөдөр өхлүүд хөвтөж байгаа. Илгэний хор тавдаг тус.
Ямар ч имчилгээ байхгүй гэж. Би танд хэлье. Бурхан энэ газар өөр ажилладаг. Тэр газар бас өөр ажиллаж байна. Үнэхээр тэр газар ямар ойлголт явж байгааг бол хэрв чи цуглаанд явах болох юм бол хэн нэгэн цуглаанд явуулах чинь болох юм бол Бурхан яг ийм зүйл хийнэ гэж байгаа нь яг л болж байгаа үйл явдал явагдаж байгаа газар байсан. Энэ үнэхээр гайхалтай төрөөс. Би түүнийг ахлаж явж байгаа ахлагчд нь юу ч хэлсэн бэ гэвэл уучлаа. Би энэ амнаас ийм гардггүй гэж. Би өөрийнхөө итгэгчнүүд ингэж хэлдэггүй. Чамаа хэн нэгэн хоргилж гэнэ үү? Тэгвэл тэр хүний амьдрал дээр ийм гамшиг ирээсэ гэж би хэлдэггүй. Би тэгж ярьдаггүй хүн гэж. Гэхвчлэнгээр Бурхан яаж ажиллаж байгаа гэдгийг харж байхдаа үнэхээр гайхшиж байна. Үнэхээр тэдний амьдрал дээр тийм зүйл болцсон. Үнэхээр гайхамшиг бол зүгээр цахаасаа аваад. Тэр тэгэл имлэг дээр Есүсийн тухай сонссон эмэгтэй эхнэрдээ имлэг дээр байжсэн чинь хүүхдийнх нь зүрх зогссон байгаа. Яг ингэ зогсож байсан. Дэлгэцэн жижигхэн штэ. Тэгээд тал дундаа ороо явж байхад тэр Бурхан руу хандаа орилсон. Үнэхээр та байд юм бол Есүс та байд юм бол хүүхдийн минь амьдлуулж гэж. Тэр хүүхд нь амьдсан. Гэх мэтлэнгээр Бурханы өөрийнх нь ажиллагаа маш сонирхолтой өгөөд хязгааргүй байсан. Амен. Үнэхээр төгс үнэхээр гайхамшигтай ажиллагаанууд байсан юм шүү. За би зүгээр би зүгээр тодруулж хэлэх гэсэн юм бэ гэхээр зэрэг их сонирхолтой юм байлаа. Тэгээ би бол тэгж ярьдгүй шүү дээ. Цуглаанда хүн явуулахгүй нөгөө за тэгвэл одоо тэгчээсэ. Нөгөө нөхөрчин гэж эхнэр чинь гэсэн өө ингэчээсэ гэж ярьдаггүй. Би тэгж боддоггүй. Гэтэл тэнд бол ерөөсөө яг тийм арга замаар бүх зүйлүүд хийх гэж оролддог юм байлаа. Тэгээд тэр тасарсан баха. Өөр ойлголтууд ирсэн гэж итгэлтэй байна. За миний сэтгэл буусан зүйлсүүд үнэхээр сүнсний хувьд ч бие махбодын хувьд ч маш дүүрэн байлаа. Бүр бүх зүйл чигжигдсэн байсан. Бүр бялхам дүүрэн урсчээлаа. Тийм л өдрүүд байсан тэнд очисон байхад. Бидний амнаас гарч байгаа үг нэгүр сүнслэг зүйлсүүд үнэхээр дүүрэн байлаа. Мөн бидний хувьд хоол хүнс идэж уух зүйл үнэхээр хангалуун байсан. Юу ч дутаагүй, юу ч үнэхээр бялхам дүүрэн байлаа. Түүн шиг тэр өдрүүд тийм дүүрэн байсан. За ямар ч айдас эргэлзээ мэдрэмж байгаагүй. Зоригтойгүйд итгэлтэй байлаа. Бид тэр газарт ийм л байсан. Бид тэр газар ийм зүйлүүдийг тээж өтсөн. Бус бидний тэнд газар байж байхдаа ямар ч айдасгүй байлаа. Ямар ч эргэлзээгүй байлаа. Ямар ч тийм мэдрэмж байхгүй байсан. Эргэлзэж байгаа ямар ч мэдрэмж байхгүй. Хаана ямар ч чөтгөр байна гэж бид нар ирж хайсан мэдрэмжгүй байсан шүү. Харин ямар байсан бэ гэвэл бид зоригтой байсан, бид итгэлтэй байсан. Бүх тохиолдолд бид итгэлтэй байж чадлаа. Тийм учраас Бурханы тийм амар тайван, шийдэмгий, хүч чадалтай, эрх мэдэлтэй, хүндэтгэл эмээл дотор бид нар яваад ирлээ. Үнэхээр тэр газар бол үнэхээр Бурханы амар тайван байсан байгаа. Бус Бурхан шийдсэн байгаа нь мэдэгдэжсэн. Бус Бурханы хүч чадал, эрх мэдэл буюу тэрний түүний хүндлэл, эмээл гэдэг зүйлийг мэдэрч яваад ирсэн. Үнэхээр тэр газар бууж исэн. Үнэхээр тэр газар хүн болгоны амьдрал дээр тэр илэрхий байсан юм аа. Та нар сая Илгээлтэд яваад ирсэн хүмүүсийн ярьж байгаа ярианаас та нар харж байгаа баг. Үнэхээр Бурханыг алдаршуулахаар өөр юу ч үлдээгүй юм аа. Тэнд хин нэгэн ч алдарших ямар ч гарцгүй тийм цаг үе ирсэн байсан юм аа. За тэгээд өөрийнхөө хувьд болохоор сурсан онцгойлон бүр харсан мэдэрсэн зүйлээсээ би танарт хаваалцъя. За бүхэл талбартаа Бурханы цог жавхлан бүр сүр хүчийг харсан тэр газар. Бүхэл салбар дээр хүмүүсийн ажиллаж байгаа амьдрал дээр тэр хүмүүсийн хийж байгаа үйлдэл дээр тэр цуглаан дээр тэнд байгаа хүмүүс эргэн тойронд байгаа тэр газар нутаг орон тэр жигтэй зүгээр Бурханы ер бусын цог жавхлан буюу хүч чадлыг дүүрэн тийм газар байгааг би харсан. Мөн өөрийнхөө хүмүүсийг бэлтгэж байгаа, бэлэн болгож байгааг үнэхээр өөрөө хийдэм байна гэдгийг харж чадсан. Бурхан өөрөө тэрийг хийдэм байна. Өөр хинч биш гэдэг. Тэр өөрөө сургадаг юм байна. Өөрийнхөө арга замуудаар өөрийнхөө одоо хувь хүний амьдралд тохиолдож байгаа нөхцөл байдал, асуудлуудаар нь тэдэртээ өөрсдөө ярьдаг юм байна гэж. Тэр өөрийнхөө хүмүүсийг өөрөө бэлдэж байгаа, бэлэн болгож байгааг харсан тийм л цаг байлаа. Үнэхээр харагдчихсан. Үнэхээр Бурхан өөрөө л хийдэг юм байна. Өөрөө хийхсэн зүйлсүүд ямар ер бусын газар вэ гэдгийг халж харсан байгаа. Өөр би бас тэр газар юу харсан бэ гэвэл тэр газар Бурхан эзний газар байлаа.
нээлттэй газар байсан. Мөнхийн усад маш ойрхон Бурхны оршихуй үнэхээр бодит тийм газар байлаа. Маш бодит газар. Бурхны оршихуйд үнэхээр маш бодит газар. Би танд хэлье. Бурхныг эсэргүүцсэн хүмүүсийн дээр үнэхээр гамшиг боож байгаа байхгүй. Яг л хуучин гэрээний үдэл тийм л байсан биз дээ. Бурхныг эсэргүүцэж байгаа хүмүүсийн дээр гамшиг боож ирсэн шүү дээ. Мосег эсэргүүцсэн хүмүүс шууд л яар тусчихсэн. Түүн шиг Бурхны оршихуй тийм нүмерсэн газар байгааг олж харж чадсан. Тийм л учраас Бурхны оршихуй үнэхээр бодит байлаа шүү. Бодит байсан тийм газар байсан. Мөн Бурхны тааламжтай газар бууж ирсэн тийм газар байлаа. Мөн түүний үг яригдах үед ургац үнэхээр бүрэн дүүрэн байгааг олж чадсан юм аа. Үг яригдах үед л одоо бол ерөөсөө үг яригдахад л тэр газарт ургац үнэхээр хураагдахаар тийм боломжтой газар байна. Тийм одоо юр бусын зүйлсүүд хийгддэг газар байна гэдэг халж харлаа. Юр бусын газар байсан тэр газар. Мөн миний ойлгосон зүйл. Ямар ч их юм ойлгосон тий. Ойлгомжгүй бодолсон нөхөр байсан юм уу яасан. Дахиад нэг хэдэн зүйл ойлгосон. Саяных нь болохоор зэрэг би зүгээр тэр газарыг харсан юм аа. Тэр газар болж байгаа Бурхны хийж байгаа ажлуудыг харснаа би танарт хэллээ. Бурхан өөрөө яаж хөдөлж байгааг, Бурхан өөрийнхөө зүйлсийг өөрөө яаж хамгаалдаг, өөрийнхөө төлөө яаж бий болгож байгаа гэдгийг харсан юм аа. Одоо миний хэлэх гэж байгаа зүйл болохоор би өөрийнхөө хувийнхаа амьдрал дээр гэсэн. Би хувь хүн, бачаарлагдаг хүн дээр шинжлэгдээ дахин төрсөн тэр нэгэн өөрийнхөө амьдрал дээр юуг олж харсан, юуг ойлгов гэдэг. Бурхны ажиллагаа хийж байгаа юм бол бүх зүйл хамгийн сайн байх ёстой юмыг ойлгосон. Би үнэхээр Бурхнаар томдогдоод, Бурхнаар тослогдоод, тавигдаад явсан юм бол би хамгийн сайныг хийх юм байна гэдгийг ойлгосон. Өөр ямар ч гац байхгүй байна гэж би бодсон. Өөр муу зүйл хийх ямар ч буруу юм хийх ямар ч боломжгүй юм байна. Сэтгэл амар байгаагаа ойлгосон. Яг л энэ зөв юм уу, энэ буруу юм уу, ингэж харилцах юм уу, тэгэх юм уу гэж хүнийхээр бол эсвэл энийг яаж зөв хийх, энийг яаж сайн хийх, энүүд яаж ойлгуулах уу гэж хүнийхээр эсвэл энэ ингэдгийг ингээд нэг хайхтар зөвлөгч, нэг л хайхтар бурхандаг хүн, нэг л хайхтар юу гэдэг юм хийж чадсан төгс юм буугаад ирсэн шиг хайх боломжгүй байна гэж ойлгосон. Юу вэ гэвэл зүгээр л бурхан ажиллаж байгаа юм бол чи бурханаар томдогдоод явсан юм бол тэр газарт чи хамгийн сайныг хийх болно. Чи муу гэрээс хийж чадахгүй юм байна. Чи муу хийх чамд ямар ч боломжгүй юм байна. Гэдэг зүйл миний сэтгэл дотор амар тайван байж чадсан. Би тэрийг ойлгосон. Мөн тэгээд алдран зөвхөн бурханд бай гэдгийг 100% ойлгож. Ер нь бүх зүйлсийн юмсан алдран зөвхөн түвэнд л байг, өөр юунд ч биш. Алдран хотын сүмдэж биш. Эсвэл бид нэг айхтар юу гэдэг энэ улс үндэстэнд байхгүй сүм байгуулах гадаагаа ч биш. Зүгээр бидний амьдрал дээр Бурхны алдар бууж ирснийг бус хүн хараасаа. Үнэхээр тод гэрчлэл байгаасаа л гэж бодсон гэсэн. Тийм л учраас зүгээр тайвширыг шийдсэн. Тэгээ Бурханд өөрийнхөө зүйлсийг тавьж гисэн. Яагаад гэвэл зарим тохиолдолд миний бухимдал хөрсөн баг. Хүмүүс ажилласан шүү дээ, ажилладаг гэж байна. Би бухимдсан. Тэгэнгүүтээ би бухимдаар яасан байг вэ? Өстө гудамжид гарт лааз ашигламаар санагдсан. Тэгээ би гадаашаа гарсан. Тэгээ би гудамжаар явсан. Хэсэг хугацаанд 20 минут хэвтэй газар явсан. Тэгээ би буцаж орж ирсэн. Тэгээ уур амьсгал өмнөх байсаасаа 100% өөрчлөгдсөн би харсан. Би дахиж зөрөөгүй, би дахиж ухамдаагүй, би дахиж харамсаагүй, миний зүрх сэтгэл гоныг орж ирээгүй. Одоо итгэлгүй байдал гэсэн. Яандаа гисэн байдал гэсэн. Есүс шиг даалгавчтай хараад эднийг яандаа гэж бурхыг зүгэлээ зүгээрээ яг л ийм байдлыг би мэдэж авч чадсан. Тийм учраас зөвхөн бурханд алдарн бай гэж утсан. Мөн би өөртөө юу алдарн зөвхөн бурханд бай гэж зогсоогүй. Яасан байг вэ? Тэр өөрөө бусдад тод харуулах тийм боломж ирсэн юм байна гэж ойлгосон. Бурханд өөрөө тод харуулах болно. Би танд хэлье. Таны амьдралыг бурхан өөрөө бусдад тод харуулах болно гэсэн. Би харуулах шаардлагагүй. Би үг хэлэх шаардлагагүй. Би өөрийгөө зөвтгөж ярих шаардлагагүй. Яагад бол тэр өөрийгөө харуулах цаг ирсэн байна. Тэр өөрөө л харуулдаг.
Харин би алдрыг тэнд өргөө зүгээр дараах нар алхахыг шийдсэн байна. Тэвч учраас би өөрийнхөө амьдралдаа зүгээр сууж болохгүй маа гэдгийг ойлгосон. Зүгээр сууж хизээч би зүгээр суухгүй. Зүгээр сууж болохгүй маань өөрийнхөө амьдрал дээр ямар зүйлд үн цэн өгж явах хэрэгтэй юм байна. Ямар зүйлийг би үнэл цэгнэж явах хэрэгтэй байна. Надад юу л байна? Их баг сайн муу гэхгүйгээр бүх зүйл үн цэнтэй юм байна гэдгийг ойлгосон. Миний эсрэг зогсож байгаа нэгэн буруу байсан ч тэр үн цэнтэй. Яагаад гэвэл надад таалагдах албагүй. Ихтэй тэр үн цэнтэй гэдгийг би аягуулсаа ойлгож авлаа. Тийм учраас үн цэн өгдөг баяа гэж бодсон. Үн цэн өгдөг бая хүндэтгэл талархалтайгаар тэрүүнтэйгээ харьцдаг баяг шийдсэн байгаа. Мөн ер нь ирж хайдаг бай, зүтгэлтэй бай, тууштай бай гэдгийг ойлгосон. Ер нь бол болцсон юм шиг болох юм шиг байна биш. Харин үргэлж зүтгэлтэй бай, үргэлж тууштай бай, үргэлж юмсыг ирж хайдаг бай. Юм олцсон юм шиг өөрөөс бодмооргүй байна. Би ээсийг олцсон, би ээсийг болцсон гэж баймааргүй байна гэсэн. Яагаад гэвэл тэр өдөр болгон өөрөө амьд учраас тэр өдөр болгон өөрийгөө илжилт харуулт юм байна гэж ойлгосон. Тэр өдөр болгон тэр өөрийгөө бидний амьдрал дээр нээж өгд юм байна гэдгийг маш сайн хүлээж авсан байна. Гэх мэтлэнгээр Бурхан өнөөдөр ярьсаар байна. Тэгээ Бурхан нүргээр талархмаар байсан байгаа. Бид нар явхаас өмнө бид нар дуулал 111-ийг бид нар тэр газар хэрэгтэй. Бид нар тэр газарт очиж энэ үгийг буулгах ёстой. Бид нар энэ үг тэр газрыг үнэхээр өөрчилнө. Энэ үг тэр газрын төлөө хэлэгдсэн үгээ гэдгийг бид нар тунхилж ирсэн. Бид нар залбирч ирсэн. Тэмцээ бид нар тэр газар энэ үгийг буулгаж ирсэн байгаа. Бид нар энэ үгээр залбирсан байгаа. Бид үргэлжлүүлэн мандлын төлөө яг энэ үгийг л ярих болно гэсэн. Энэ үг үнэхээр биелээ олсон байхын төлөө би зогсох болно гэсэн. Энэ үг бол үнэхээр өнөөдөр бидний амьдралыг бодит болгож байгаа үг юм аа. Энэ үг тэрхэн үед хэлэгдэжсэн бол тэрхэн үед яригдчихсэн бол тэр үед иш үзүүлжсэн бол өнөөдөр бодит бол цаг нь ирсэн юм аа. Бурхан юмаа зүгээр яриад өнгөрдөг юм биш. Тэр эсвэл амлснаа гэрээгээ зүгээр гэрээ хийчихэд орхид юм биш. Тэр биелүүлдэг юм аа. Тэр дуусгадаг юм аа. Тэр хийгсэн зүйлээ тогтоосон зүйлээ бий болгодог юм аа. Тийм учраас өнөөдөр бидний амьдрал дээр байгаа зүйлсүүдийг Бурхан бий болгох цаг иржээ. Тиймээс би өнөөдрийнхөө Илгээлтийг яг үгээр дуусгахыг үнэхээр хүссэн гэсэн. Та дуулал 111-ийг үнэхээр уншаарай. Тэгээ таны амьдрал яг 111 шиг л амьдрал чинь өнөөдөр тод байх болно гэсэн. Бидний амьдрал дээр юмсуудыг бид нар сайн явсан, сайхан явсан, ивэл дүүрэн байсан, тиймч хүн аврагдсан, иймч хүний амьдрал өөрчлөлт энэ биш юм байна. Бид Бурханы төлөөлж байгаа. Тиймээс дуулал 111 дээр юу гэж байдаг вэ? Би хүн болгоны сонсоосоо гэж бодож байна. Дуулал 111 дээр ийм байдаг. Түүний мотрын үйлс бол үнэн ба зөв шударга юм. Түүний бүх тогтоолууд нь баттай юм а гэж байна. Би танд хэлье. Бурхан тогтоосонд бол тэр тогтоол нь баттай юм а. Үнэхээр би чамайг өөрчилж, би чамайг шинжил, би чамайг авах болно, би чамайг аврах болно гэж тэр тогтоосол юм бол тэр бүх зүйл нь дуусах болно гэсэн. Биелээ олох болно. Гэх мэтлэнгээр за би ишлэл тайлбарлаж эсвэл явмааргүй байна. Би энэ өгүүлбэрийг цааш нь өгөхөр уншмаар байна. Гэхдээ магадгүй энэ хэлэгдэж байгаа зүйлсүүд яа энэ үгээрээ биш. Харин өнөөдөр Бурханы хэлэгдэж байгаа үгээр буугаасаа гэж үнэхээр бодсон гэсэн. Тэгвэл тэд мөнхийн мөнхөд бат огтоогдсон. Тэд үнэн ба шудраг ёсоор үйлдэгднэ гэсэн. Би танд хэлээ бидний амьдралд энэ л үйлдэгдэх болно гэсэн. Та үнэн ба шудраг дотор амьдр. Та өөрийнхөө амьдралыг өөрийгөө үнэн ба шудраг дотор байлга. Үнэхээр би танд хэлье. Тим цаг ирсэн шүү. Тэгэх юм бол мөнхөд энэ зүйл чинь тогтоолтой байх боллоо гэсэн. Бурханы тогтоосон зүйл хизэж хуурахгүй. Цааш нь би нэлээ хойноос уншиж. За юу гэж эхэлж байгаа вэ гэж байна. Эзний магтагтун би шулуун шудраг хүмүүсийн дунд болон чуулганд бүхэл зүрхээрээ эзэн талархал өргөдөг юм а. Эзний үйлс нь агуу юм. Тэдгээр баярлагчид нь тэднийг судалдаг юм а гэсэн. Ер нь Бурханы хэн ирж хайд юм бэ?
Бурхан баярладаг хүнд ирж хайдаг. Би танд хэлье. Түүний хүндэлдэг хүн түүний үгийг ирж хайж судалдаг юм аа. Өөр хинч биш. Өөр хинч биш. Ямар ч эдгэрсэн хүн буюу өвчнөөсөө салсан хүн түүнийг ирж хайдаг юм аа. Яагаад гэвэл тэр зовж байгаа зовлонгоосоо салсан учраас харин юу шилсэн бэ гэвэл түүний үйлс нь агуу. Яах гэж агууин чамайг баярлуулахын тулд чи түүнийг олж мэдснээр чи л баярлах болно гэж маш тодорхой юм шиг санагдсан гэсэн. Тэгж учраас шир гэрээнийхэн үнэхээр туглагын хаашаанаас тавигдж байгаа тугал мэт эрх чөлөөтэйгээр бид баярлах цаг ирсэн гэсэн. Түүний ажил бол цог жавхлантай ба сүр хүчтэй бөгөөд түүний зөв шударга байдал нь мөнхөд байдаг юм аа гэсэн. Үнэхээр Бурханы цог жавхлан буюу сүр хүчтэй байдал нь сүр хүчтэй бөгөөд тэр байдал нь мөнхөд байх болно. Өөр хизээч биш. Тэр өөрийн гайхамшгүүдийн дурсагдахаар дурсамжаар болгодог эзэн бол нэгүсэнгүй бөгөөд тэр өршөөнгүй юм аа. Тэр өөрөөс нь эмээгчдэд хоол хүнсийг өгсөн. Тэр өөрийнхөө гэрээг мөнхөд санах болно гэж хэлсэн. Тэр хизээж мартахгүй тэнийг. Тэр үргэлж өөрөө юу гэж л гэрээндээ амлсан байна. Түүнийгээ тэр биелүүлэх болно гэсэн. Тэр бол үнэхээр үргэлж нэгүсэнгүй өршөөнгүй бурхан юм аа. Тэр бүгдийг өршөөх болно. Тэр уучлах болно. Тэр хүлээх болно. Тэр тэгээд өөрийнхөө гэрээг мэдэх болно гэсэн. Тэр өөрөөс нэмэгч тоол хүнс өгдөг юм аа. Би танд хэлье. Бүү бардам бай. Бүү ихэмсэг бай. Бүү өөрөөрөө бүү бай. Харин түүнээс имээдэг нэгэн бай. Тэгвэл таны хоол хүнс, таны хэрэгцээтэй гуйцвал зөвхөн түүгээр хангагдах болно гэсэн. Тэр үндэстнүүдийн өв залгамжлалыг өөрийн ард түмэнд өгснөөрөө өөрийн үйлсийн хүчийг тэдэнд мэдүүлэх болно гэсэн. Энэ тод харуулна гэсэн үг биш гэж юу? Тэр өөрийн үндэстэн өөрийнхөө өв залгамжлалыг өөрийнхөө ард түмэнд өгнө гэсэн. Тэгснээрээ өөрийг нь үйлсийн, өөрийнх нь хүчийг босдод мэдүүлэхийн тулд байхгүй. Түүнээс тэр намайг зөвхөн хүчтэй болохын тулд биш. Намайг хэнийг нь гайхуулдаг нэгэн болохын тулд биш. Намайг өөрөө би юмсыг сайн болгоцсон юм шиг гайхуулахын тулд тэр надад хүчийг өгдөг юм биш. Тэр зүгээр өөрөө амлсан учраас тэр өөрийн хүчийг бусдад харуулахын тулд тэр өөрөө мэдүүлдэг юм аа гэж. Ямар гүн утгатай бөгөөд чухал зүйл вэ? Түүний мотрын үйлс бол үнэн ба зөв шударга ёс юм аа. Түүний бүх тогтоолууд нь баттай юм аа гэж хэлсэн. Тэд мөнхийн мөнгөд бат тогтоогдсон. Тэд үнэн ба шударга ёсыг үйлдсээр л байх болно. Тэр өөрийн хүмүүс золилтыг илгээсэн. Тэр өөрийн гэрээг мөнхөд байгуулсан. Түүний нэр бол ариун болоод сүрдмээр юм аа гэж. Энэ 10 дугаар ишлэл үнэхээр бидний амьдрал байгаас гэж хүссэн. Тэр нь юу гэвэл эзнээс эмээхүү бол мэрэгэн ухааны эхлэл юм аа гэж хэлсэн. Би танд хэлье, та юугаар дутагддаг юм бэ? Та юу хийж байгаагаа мэдэхгүй байдгүй. Тэгвэл Бурханаас эмээд сур. Тэгэх юм бол таны амьдралыг чинь бүх эхлэл мэрэгэн ухаанаар явах болно гэсэн. Та битгий юмсыг мэддэг юм шиг, эсвэл юмсыг хийж чаддаг юм шиг бүү бардан бай. Юмсыг эсвэл өөрөөрөө юмсыг ингээд аргалчна гэж битгий бод. Эхнэрийг, нөхрийг ингээд би энийг дагуулаа явцна гэж бүү бод. Би танд хэлье. Бүх зүйл чинь хоосон байх болно гэсэн. Юу вэ гэвэл эзнээс эмээх бол түүний мэрэгэн ухаан. Бид түүний мэрэгэн ухаанаар л амьдардаг юм аа. Өөр амьдрал гэж өөрөөсөө байхгүй гэсэн. Түүний тушаалуудыг үйлдэгч бүгдд сайн ухаан байдаг юм аа. Түүнийг мөнхөд багтах болно гэсэн. Хэн Бурханыг магтдаг байх нь вэ? Түүнээс авсан зүйлээ хүлээж авснаа гаргадаг байхаа болохоос биш. Бид хүчээр магтдаг хүмүүс огт биш ээ. Тэний миний амьдрал хийсэн зүйлс болгоно түүнийг магтахад хүргэдэг юм аа. Тэрний амьдрал хийсэн хүч нь бууж ирж байх та. Түүнээс эмээх имэйлт нь надлаа бууж ирж байх та. Би түүнийг магтах хүч надад иржээд юм аа. Түүний хүндэл орж иржээд юм аа. Түүний өгсөн зүйлсийн төлөө би үнцэн өгч чадчихахад би түүнийг магтах зүйл миний амьдралаас чөлөөтэй гарч чаддаг юм аа. Тийм учраас бид мөнхөд магтах болно гэсэн. Ийм л учраас бид мөнхөд магтдаг. Түүнээс тэр нэгүсэнгүү хайртай, тэр надад хайртай учраас би түүнийг магтах гэж зогсдог хүмүүс огт биш ээ гэсэн. Тэр намайг хайрлсан учраас би түүнийг магтдаг юм биш. Харин тэр өөрийнхөө амлсан гэрээг биелүүлдэг учраас, тэр миний төлөө хийсэн зүйлийг би мэдсэн учраас би түүнийг магтах зогсдог юм. Тэгээ би түүнийг магтаж яхад бус зүйлсүүд намайг хараад
Түүнийх юм байна гэдэг тэр таних болно гэсэн. Ингэж илчлэн харуулдаг юм байна. Бурхан ингэж ажилддаг юм байна. Бурхан ингэж өөрийгөө нээж өгдөг юм байна. Бидний мандал явсан илгээлт өрдөө л инээ гэсэн. Бид энийг залбирч байсан. Бид очиод энийг үйлдсэн. Бид ч үүнийг хийсэн. Бид өөрсдөө үгээр тэжээгдсэн. Бид өөрсдөө үгээр дүүргэгдсэн. Тиймээс өнөөдөр энэ зүйлсийг сонсож байгаа хүн бүрийн би зүрхэнд нь хэлье гэж хүсэж байна. Бурханы тогтоосон зүйл эсрэг бүх зогс. Бурхан чамд тогтоосон бүх зүйлээ тэр өгөх болно гэсэн. Харин өөр төр дотор мэрэгүү ухаантайгаар амьдрал юугаарч бод дутагд. Бүх зүйл Бурханаас чиний амьдралд ирэх болно гэсэн. Амен. Бидэнд ямар ч айдас хэрэггүй. Бидэнд ямар ч тулгын шаардах хэрэггүй. Бидэнд бас ямар ч тийм гайхамшиг хэрэггүй. Түүний орших багт хангалттай. Түүний хаанчлал бууж их бид харахад хангалттай гэсэн. Бид бууж түүний хаанчлал бидний амьдрал дээр бууга тогтцсон байгааг бид харах болно. Бид үзэх бол бид танд хэлье. Ялангуяа өнөөдөр сонсож байгаа хүн нэг бүр таны амьдрал дээр Бурханы хаанчлал бууж ирснийг та хараад зогсохгүй. Таны эргэн тойронд байгаа хүмүүс Бурханы хаанчлал буюу Бурхан чамтай хамт байгааг мэдэх цаг ирсэн юм аа. Энэ бол бодит амьдралаа. Энэ бол үнэхээр биелэл олох болно. Энэ цаг үе юм аа. Түүнийг зүгээр л харуулах гэж оролдох хэрэггүй. Зүгээр л түүнтэй хамт амьдрах цаг ирсэн. Амен. Үүнд бидний зөөлөн зүрхэл хэрэгтэй өөрөж хэрэггүй. Үүнд бид их юм ойлгох хэрэггүй байхгүй. Бас их зүйл хийх хэрэггүй. Зүгээр л дарга алах хэрэгтэй. Алтан Бурхан байх. Амен. Хамтдаа болсон. Хамтдаа цуглаана эхлэе. Халелуя. Түүний магтъя. Алдран зөвхөн түүнд байг. Бидний түүнд хайртай гэж хэлж байгаа үг нэг бүрийн цаана утга учир байгаасай л гэж бодож байна. Бид түүнд хайртай гэсэн мөртлөө түүний хайрлаас гэж өсөж байгаа зүйлийг та хайрладаг уу? Бид нар хайрлах гэж оролддог юм аа. Бид нар Бурханд итгэснийхаа дараагаар Бурханы хайрлаж байгаа зүйлийг хайрлах чинь гэдэг бид нар гудамжинд байгаа хүмүүсийг хооллож эхэлсэн юм. Харин би танд хэлье. Таны хүндэлдэг, таны эрхэмлдэг зүйлсүүдийг хайрлцгаа. Тэгвэл энэ өгүүлбэрийг биелэх болно гэсэн. Халелуя. Түүнээс хүн бүрийг биш байсан юм аа. Халелуя. Муу болгон Бурханаас биш байсан. Муу болгоныг Бурхан хийгээгүй байсан юм аа. Халелуя. Ариун сүнсээ бид лөө ярих болтугай. Ариун сүнсээ та өөрийн нууцуудыг бидэнд нээж өгөх болтугай аваа. Бид таны өмнө ирж байна. Бид байгаагаараа таны өмнө зогсож байна. Харин бид таны хийж байгаа зүйлсүүдийг илүү ахыг хүсэж байна аваа. Ариун сүнс таны биднэр дамжуулаад хийх ажил болов. Бурханы хаанчлалыг бууж ирэхэд биднийг ашиглах тэр ажиллагаанд бид үргэлж бэлтгэж гарч ирмээр байна. Бид оюун санаагаа, бид зүрхээ, бид биеэ, бид байгаа зүйлээ таны сүрж авсан, таны хүч чадал, таны их мэддэг
түүнийг хосаана хэмээн хашгирч ирсэн. Харин шашны удирдагчид та хүмүүсээ дугаа олгооч гэж хэлсэн. Есүс би дугаа олгож болно. Харин чулуунууд хашгирах юм а гэсэн. Чулуунууд хашгирахгүй харин бид нар хашгирна. Учир нь бүх бүтээлүүд Бурхны хөвгүүд төрхийг тисэж чадан хүлээж ирсэн. Тэгвэл төрсөн юм а. Түүний хөвгүүд төрсөн. Түүний хүчрхэг айрам хаа сайгүй босож ирж байна. Хөвгүүдийнх нь айрам. Халелуя. Мөнхий эцэг минь ээ, таньда баярлалаа. Та бүхний зохиолч учраас. Та хүүгээ жилгээсэн, хүүгээ алдаршуулсан, хүүгээрээ дамжуулаад өөрийгөө таниулсан. Тэгээд та ариун сүнсийг бидэн дээр зутгсан. Танд баярлалаа. Бүх зүйлийн архитектор, бүх зүйлийн дизайныг зохиогч, бүх хуйлуудын үндсийг бүтээгч. Бидний оршин тогтнохын учир шалтгаан бол та юм аа. Таныг бүхий сайхан үгсээр, бүхий л уран үгсээр, бүхий л мэрэгэн цэцэн, бүхий л хүний үгсийн санд байдаг хамгийн сайхан үгсээр магтах зохистой эзэн юм аа. Учир нь таныг магтахад үг хүрэлцэхгүй. Хүний үг хүрэлцэхгүй. Баярлалаа аваа. Бидний магтаалаар бидний амыг дүүрэхтэн та баярлалаа. Таньгүй бол бид нар таныг магтаж чадахгүй штэ. Таны хүчит сүнсгүйгээр бид нар магтаж чадахгүй байхгүй юу? Харин ариун сүнс та бидэнд үнэхээр ариун сүнс өнөө өглөө таныг бид нар гайхамшигтай удирдагч, гарамгай дайчин удирдагч гэж магтан хүндэлж байна. Тань шиг мэрэгэн багш байдгүй маа. Та бол үнэхээр мэрэгэн багш. Та бол үнэхээр зөв бөгөөд, та бол үнэхээр ухаантай зөвлөгч. Та бол үнэнч бөгөөд, та бол хамгийн дотн анд найз нөхөр минь мөн билээ. Ариун сүнс таныг үнэхээр хүндэлж байна. Бидний амьдралд таны орших орон зай улам тэлэг болтугай. Тэгээ бидний хийх ёстой юм юу вэ? Таныг оршиход улам таатай нөхцөлийг л бүрдүүлэх ёстой. Бид нар өөрсдийгөө бүрэн тань тавьж өгөх ёстой. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Монголд байгаа сүм чуулганууд хүний удирдамжаас ариун сүнсний удирдамж руу шилжсэн. Энэ шилжилт хийгцээ. Хүний ажил биш ээ, хүний санаа биш, хүний бизнес биш, хүний арилжааны ухаанаар биш ээ. Зөвхөн эзний сүнсээр ах болно. Халелуя. Мөнхийн аав. Хотын сүм тиймээс сүмүүдийн анхдагч. Хотын сүм хүнээр биш, хүний менежмент, хүний маркетингээр биш. Бабилоны системээр бүрч биш. Зөвхөн ариун сүнсний газрын зургаар, ариун сүнсний хичээлээр, ариун сүнсний ажиллагаагаар, ариун сүнсний амьсгалаар хөдлөх болно. Ариун сүнс байхгүй бол бид нар орших ямар ч шалтгаан байхгүй. Бид нар тараад гэртээ харьцаасан дээр. Харин ариун сүнс та биднээсээ цуглуулд юм. Таны улмаас бид нар энэ газар цугладаг. Таны улмаас бид нар бие биенийг хайрлахад бэлэн болдог. Таны улмаас бид нар дуулдаг. Таны улмаас бид нар баярлдаг. Таны улмаас бид нар гашуудан уйлдаг. Таны улмаас бид нар залбирдаг. Таны улмаас бид нар хөлийнхөө гიშгсэн газар бүрийг 1 мм-ч дутаахгүйгээр эзлэн авна гэдэгтээ итгэдэг. Таны улмаас эцгийн минь хаанчлал энэ газар бууж ирнэ гэдэгт итгэдэг. Тэр хаанчлалын хаан болох Есүс Христ ирнэ гэдэгт бид нар итгэдэг. Таны улмаас тийм учраас бид нар таны өмнө үнэхээр сүгдэж, таныг биширч, таныг алмаарч байна. Танаас өөр хинж хийж чадахгүй. Баярлалаа ариун сүнс. Таны амийн усны төвшин улам нэмэгдэх болтугай. Энэ өргөө үер давтаад энэ өргөнөөс амийн гол урсах болтугай. Хот руу урсах болтугай. Хот руу урсаад гудамжны бүрийг нэвтлэх болтугай. Амьдрал бүрлүү зутхан орох болтугай. Амийг өгөх болтугай, эдгэрлийг өгөх болтугай, чөлөөлөлтийг өгөх болтугай. Хамгийн гол нь хайгаад олохгүй байгаа үнэн дээр наваачих болтугай. Хамгийн түрүүнд эзний нэрээр дуудагдсан өргөө сүм чуулганууд үнэхээр амийн үерт автах болтугай.
Эзэнд үйлчлэхээр түүгээр дуудагдсан пасторууд, удирдагч нар, эсийн бүлгийн ахлагч нар олон жил байсан байна уу, өнөөдөр томилогдсон байна уу хамаагүй. Таны амийн усны үерт автах болтугай. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен. Халелуя. Амен. Ааги миний усыг аваад өгч. За үг үнэхээр бэлхэн байна. Одоо хаанаас нь эхлэхий, одоо юунаас нь гоогдохыг мэдэхгүй байна. Үнэхээр үер гэж байдаг бол үерлж байна. Гэхдээ би өнөөдөр ер нь бол номлохгүй. Би өнөөдөр та нарыг үнэхээр босоосоо гэж хүсэж. Та нар зогсох ёстой байхгүй. Энд хэдхэн хүн зогсох нь хангалтгүй. Үнэхээр хаанчл гэдэг бол бидний төсөөлж байгаагаас үнэхээр нүсэр. Үнэхээр нүсэр байхгүй. Тэр бол хэдхэн хүний нуруунд дээр дутах юм биш. Тэр хэдхэн удирдагчийн одоо тийм ээ үүрдэг ачаач биш. Хаанчлал бол түүний нэрээр дуудагдсан хүн болгоных. Тийм учраас тэд нэг хүчээр нэг хүн шиг босож ирэхийг шаарддаг. Өөрийнх нь шаардлага нь тийм. Өнөөдөр хүмүүс гарч ирээ гэрчлэл ярьсан. Тэр гэрчлэлийг бид хэдийн чих ганцхан сонсоогүй байхгүй юу? Бидний нүдээр олж харддаггүй тэр харанхуй ертөнц чинь хүн нэг бүр одоо яасан бэ гэдгийг сонслоо. Энэ өдрөөс өмнө илгэлж доогддог байсан бол тэд нар дооглоо шоолоод байсан нэг нь өнөөдөр гарч ирчээд оо диавол ч би ерөөсө тэрнтэй тэмцэх хэрэггүй юм байна гэж яриа зогсож байгааг сонслоо. Та харагдахгүй ертөнц рүү хандаа ярьчлаа. Бид нар харагддаг юм дээр хамгийн их санаа тавьдаг. Хамгийн их санаа тавих юм чи харагдахгүй юм чинь шүү дээ. Энэ дэлхийн хаанчлал нь өөрөө харагдах юмсаар хүчрхэгждэг. Харин бурхан Египтийн фараонд хандаж юу гэж хэлсэн бэ гэхээр угаасаа би чамайг юучгүй болгох гэж гаргаж ирсэн юм а гэсэн. Чи үнэхээр дэмий хичээсэн гэсэн байхгүй. Чи үнэхээр өндөр пирамид одоо ордон одоо тий бүхий л хаадынхаа дүрийг сийлж модоор чулуугаар босгож тавилаа. Гэтэ энэ чиний сүр хүч биш. Харин хаанчлан дотор нь амьдардаг тэр хүмүүс гарч ирэхэд өөрийн бурхныгаа зүрхээрээ таньсан тэр хүмүүс гарч ирэхэд тэд нар агуу тесрэлтүүдийг хийх болно гэж хэлсэн. Түүний хаанчлал нь харагдахгүй байжгаад гарч ирдэг. Дэлхийн хаанчлал харагддаг харин дотор нь хов хоосон байдаг. Бид нар энийг өдрөөс өдөрт мэдэрч байна. Яагаад гэж яадэл бидний нөгөө харагдах юмсад хачин их одоо ач холбогдол өгжсэн бол бид нар тэр харагдах юмсаа хүртээд ирэнгүүт тэр нь ямар ач холбогдолгүй болохыг харж байна. Паул юу гэж ütсэн бэ гэхээр та нар Тимотед хандаж ütсэн л дээ. Биеийн дасгал бол өчүүхэн ашиг тустай гэж хэлсэн. Би дасгал хийдэг. Дасгал миний биеинд хэрэгтэй учраас. Гэхдээ энэ дасгал хүртэл өчүүхэн ашиг тустай байхгүй. Би дасгал хийдэг учраас би энэ дасгалд тулгуурлах надад юм байхгүй. Зүгээр л энэ дасгал хийгээр миний бие амардаг одоо мэдээж ашиг тус би. Гэхдээ тэр ашиг тусыг тэр ашиг тустай зөөрлүүлэх ерөөс боломжгүй байхгүй да. Бид нар магтах гээд босоо. За одоо эзнийгээ магтъя гэж яхад бид нар аль хизээний босцсон байх хэрэгтэй байхгүй. Биеэрээ биш бүр энэ дотроо босоо зогссон бүр бэлдсэн байх хэрэгтэй байхгүй. Тэгээд магийн хөгжмөн дуугарж гэнэ үү, гитарын 6 утсны 5 тасарч унжин намайг ерөөсө зогсоохгүй байх хэрэгтэй. Тасруул надад ерөөс хамаагүй. Яг хөгжим байгаа нь сайн байна. Гэтэ хөгжимгүй байсан ч би бүр сайн байх болно. Бид нар хөгжимчдтээрээ тулаал байх юм бол бид нар унаа шүү дээ. Дэлхийд эртээ дөргөө дэлхийн итгэгч нар тэгээ явж байгаа итгэгч нар зөндөө байгаа. Тэд нар
одоо тэр Австралийн мундаг магтаалын баггүйгээр бол магтаж чадахгүй тэд нар л орж иржээс нэг юм ингэж одоо өөртөө юм шахуулсан юм шиг болдог. Тэдний дууг сонсоо сайн нэг юм өндөөж осдог. Тийм л болцсон хүмүүс зөндөө байгааг бодооч та. Энэ дотор сууж яддаг ч юм билүү би мэдэхгүй шүү дээ. Чаавас энэ манай багийн бас яах вэ? Өнөөдөр нэг бас гитар барьчих чи. Хизээ тэд нар шиг олондоо гэ бодоо сууж болно шүү. Харин бид нар тэгдэг хүмүүс биш. Бид нар энүүгээрээ нэг те 25 гитартай 5 бөмбөртэй зогсож байсан ч бидний тулах цэг тэр биш байхгүй юу? Бидний тулах цэг бол өөр. Тийм учраас ундгүй гэдэг байхгүй. Бүх юмыг сэгсэрнэ. Еврей номон дээр. Бүгдээ сэгсэрнэ. Бүгдээ гэдэг чинь бүгдийн. Бүр магтаалын баг хүртэл нам сэгсрэгдэнэ гэсэн үг. Тэгээ юу үлддгийг би тэрийг чи хармаар байна. Хэрв надаас юм байдаг юм бол тэр чинь л үлдэн бос нь бүгд онно. Өнөөдөр энд сууж байгаа хотын сүм байтугай биднийг сонсож байгаа бүхэн. Булгаагаар сонсож гэнэ үү, нууцаар сонсож гэнэ үү, нээлттэй сонсох хамаагүй. Бүгд сонсох ёстой. Үнэхээр бурхан бидний дотор нэг юм барьсан юм бол тэр л үлдэн уучлаарай бус нь бүгд нурж онно. Тиймээс сэгсрэлтэн дундуур бид нар явах гад байна чинь. Үжээ эхэлсэн. Үжээ эхэлсэн. Манай сүм дотор л сэгсрэлт эхэлсэн шүү дээ. Одоо би юуны төлөө амьдрдгийг, уугаар амьсгалдгийг, хүн зөвхөн талахаар биш, өөр юмар дижээгддэг юм байна. Надад аль нь хэрэгтэй? Яг энэ дундуураа бид нар явна. Тэгээд юу үлдэхийг харъя. Хүмүүсээ өнөөдөр миний энд гарч ирээ хэлэх нэг л үг байна надаа. Нэг үг ч юм уу нэг өгүүлбэр ч. Биш бид нар үнэхээр арслан гэдгийг мэдэх ёстой байна. Би та нарыг арслан болооч гэж гуйгаагүй. Би муур зуурнуудаас муур юм уу одоо мягуугаас одоо арслан болооч гэж гуйж чадахгүй байхгүй. А зүгээр энэ дотор ч н арслан байдаг юм бол одоо тэрийг үнэхээр гаргаж ирэх цаг болсон. Еврей номон дээр бидний бурхан бол хуйхлан шатаагч гал мөн гэж хэлсэн. Манай Монголд Улаанбаатар хотод маш их гал гардаг. Тийм ээ? Гэр хороолт ялангуяа маш их гал гардаг. Юу н аюултай юм? Яагаад гэвэл завсар зайгүй барьсан олон байшингууд, завсар зайгүй барьсан олон гэрүүд орон сууцуд байдаг учраас тэр галыг хурдан зогсоохгүй юм бол дээр залгичдаг. Наран туул дээр бас маш их гал гардаг. Галын дүл та нар харсан уу тийм галын дүл? Та нар тийм гал харсан уу юу? Яах вэ? Урагшлах уу, болох уу? За хөөр хідөө энийхийг шатаагаад димээ байх. Яах юм бэ? Ер нь хойшлоо. Ер нь би шатаах уу, болох уу? Ингээд урагшлаад хойшлоод байгаа тийм дүлгэнсэн аймхаа гал харсан хүн байл загаараа өргөж. Байхгүй. Мөн чанар нь тийм байхгүй. Тэрний зам дээр юу байгаа нь ерөөсө галт сонирн биш. Юу ч сонирн биш. Түйч сонирн биш. Мод байна уу, алтан эдлэл байна уу, одоо тий мөнгөн байшин байна уу, тэр дотор нь одоо тий Монгол улсын ерөнхийлөгч нь амьдарч байна уу, эсвэл одоо тэрэнд ерөөсө хамаа байхгүй да. Тэр асан л бол замдаагаа бүхнийг залгина. Ерөөсөө. Тэр өнөөдөр бид нар одоо миний дотор бид нар өнөөдөр маш их зүйлийг ойлгосон. Тийм учраас энд гарч ирээ ойлголтоо ярих нь танд асгад чинь хэрэгтэй байдаг. Юм ойлгоод байдаг. Та түмбийгээл л өөр юу ч болохгүй. Гарахгүй юм бол та түмбийгээл. Түмбийсэн юм яах вэ? Дэл бүсрээд хиндэж хэрэггүй бол. Тийм учраас тийм хүмүүсийг Библи юу гэж хэлсэн гэж аяйгүй чухал үгээр хэлсэн байгаа. Даач эмэгтэйчүүд гэсэн байгаа нь жоохон онцгүй байгаа юм. Гэтэ яг нэг талаас үнний ортой л доо. Сураал эдэг хизээч үнэнд хүрдгүй гэж. Түмбигээл байдаг, бүхий семинарт явна, бүхий конференцт явна, бүхий номлолуудыг бүгдээр нь сайн муу хин ярьж гэн, хин ярихгүй хамаагүй бүгдийн. Тэгээ ерөөсөө тэр аргагүй тэгэхээр чин тэр хүний дотор юу ч баригдахгүй байхгүй. Тийм учраас гарч ирээд хүн ойлголтоо зэгцлээ дэвтрээ бариад би нэгдүгээрт ийм ойлголоо, хоёрдугаарт би инглээ. Ойлгоно гэдэг чинь одоо та яг тэр ойлголтынхаа дагуу бодох эрхээ авчиж гэсэн үг байхгүй. Сая одоо юм ойлгосон шүү дээ. Ярьж байгаа ч юм ойлгосон байна, сонсож байгаа ч ойлгох. Яг ойлгоод байгаагийнхаа дагуу л бодчих хэрэгтэй байхгүй юу та? Дагуу эсрэг биш.
Бид нар яагаад энэ ойлголтууд нь ингээд цэгцэрч өгөхгүй эргүүтэй байдаг юм бэ? Яагаад бид нар энд ойлгох шиг болдгийг гараал хуучнараа ботчихно. Энд юу ойлгож авснаа март. Энэ бор өрөө одоо камер одоо юм хадгалдаг өрөө гэж бодоод байгаа шүү. Тэгэд энд буцаж орж ирэхээр энэ эндэр мэндрийг санахаараа өө нэрэ төрөж бүтээсайдч нэг тийм яриад би эндрий яг энэ лөө харж исэн чи надад тийм ойлгогдсон. Тэг нэгдэх өдрөөс нь эхлээд юу ч тэрийг боддгоо. Тэрийг бодоод байх юм бол та өөрөөр бодож чадхаа байна тэхүү. Тийм учраас бид нар юм хойглон шатаагч мөн чанартай юм аа гэж хэлэх гээд байгаа байхгүй. Бидний дотор байгаад байгаа тэр амь чинь зүгээр л нэг сайхан ааштай тэгээд ууралж исэн чинь ууралхаа болцсон. Тэгээл одоо огт ууралхаа болцсон бурханд итгэж гэвэл одоо сони юм болох байхаа тэр. Юунд ч ууралхаа байцсан. Тэгэхээр тэр бол ер нь бол галзуурсан байна л гэсэн. Галзуурхтаа их эерэг тал руугаа галзуурсан. Догшин галзуурл биш. Их позитив галзуурл болсон мөн. Бид нар энэ ертөнцийн ёрын юмыг хараад уурладаг шүү дээ. Бид нар уурлаад гашгирдаг шүү дээ түнлөө. Эсвэл бид нар өөрийнхөө амьдралыг хараад ямар нэгэн өмхий самхаа энэ тэнд байхыг хараад бид нар уурладаг шүү дээ биз дээ. Оо ямар гоё гэдгүү шүү дээ бид нар. Бид нар за ёста чамаа зүгээр наманчи гэж бид нар босоод ирдэг гэсэн. Эсвэл тэгдгүү та нар. Хэрэг бидний дотор гал сүнсний гал байдаг юм бол бид нар тийм л байх ёстой гэж шатах ёстой шүү. Бодоол тэгээ за эзэн айгу өмхий юм байна яах вэ өмхирлтийн хэмжээг ингээд үзээ мүзээ гэд зогсоод идэггүй шүү бид нар. Энэ надад хэрэггүй юм байна. Энэ үнэхээр балиар юм байна. Би энийг үзээ ядж би энийг устгах ингээд тэгэл дуусчихдаг байхгүй. Гал ямар гал ерөөсөө за яг би салхинд хэдэн километрийн цагт одоо тий минутанд секундэд хэдэн километрийн хурдтай явбал би яг тэрийг шатаа дүүр явдаг мөн чанар нь тийм. Тэр мөн чанар сайн дотор байвал та ингээ явах. Бид нар одоо 3 сар ер нь энэ 18 он бол бидний хувьд үнэхээр шийдвэрлэх жил. Жил болгоныг шийдвэрлэх гэдэг юм. Жил болгон шийдвэрлэх жил юм уу? Шийдвэрлсээр чиг ирсэн. Харин энэ жил бол бид нар галуу, усуу, одоо тэ өвсүү, одоо модуу гэдгээ мэддэг жил. Бид нар 3 сарын 16, 17, 18-ны өдрүүдэд анх удаага нээлттэй сургалт хийхээр төлөвлөж байна. Энэ яагаад ийм чухал юм? Яагаад гэвэл бид нар сурсаар үнний мэддэгт хизээч очоогүй хүмүүсийн жишээг зогсоомор байна. Залхаж байна. Би одоо ингээд л микрофон барих өвчтөй тэгэл ярьж лээвэл юу ч хамаагүй бурж яхын тулд пастор болоогүй маа. Хүмүүс сэрсэн байхын тулд, хүмүүс унтж байгаа бол боссон байхын тулд, босж байгаа нь урагш давшсан байхын тулд, хурдгүй байгаа нь хурдтай байхын тулд, ямар ч ойлголтгүй байгаа нь ойлголттой болсон байхын тулд, урд хойноо ороо гүйж байгаа бол нэгэн чигд болсон байхын тулд, дээр дороо ороо тэмцэж байгаа юм бол хүч, оюухан ойлголт, зүс сүнс бүх зүйл нь тэнцвэрчсэн байхын тулд бид нар энд хөдөлмөрлөдөг байхгүй. Гэхдээ энэ одоо зөвхөн энэ хотын сүмийнхэн хамаатай юм биш болжээ. Та нар сая тэр мандал өртөөн дээр очиод ирсэн. Хүш. Яавал бидний амьдрал руу дайрахгүй аа уу? Чадахгүй бас. Яавал миний дайсан биш байхгүй. Миний дайсан би өөрөө л байх. Өөр хинч. Нэрш. Миний дайсан бол би гэж хэлээч. Миний дайсан бол би. Өөр хин хэлээч дээ. Хинч биш шүү дээ. Бид нар шүү дээ энээс олж байгаа, энээс олж байгаа, энээс олж байгаа юм те. Энээс олж байгаа, энээс олж байгаа ингээд ирэхээр л бид нар болохоо байдаг байхгүй. Үгүй намайг хаанчлалын замаас хэн авч гарах юм? Би өөрийгөө л авч гарна. Бурхан бүхнийг чадагч. Гэхдээ тэр бүхнийг хүчлэгч биш. Хүсгүй байвал тэр харамсалтай, үнэхээр харамсалтай. Ямар харамсалтайг та дээр хэмжиж мэдэхгүй. Яа гэвэл та бит хоёр хүүгээ илгээгээгүй байхгүй. Та бит хоёр хүүгээ илгээгээгүй. Хүүн загалмай дээр цавдлагдж та бит хоёр биш байхгүй дээ. Харин тэр байсан байхгүй.
Гэтэ бүх юмыг нь окей болгоод дайсныг нь ялаад хөл дор нь хийж өгөөд зэвсэггүй болгоод өөрсдийг нь түмбийтлэн зэвсэглээд ингээд тавьчаад хахад хүүхэд нь одоо ингээд сууж ивэл одоо яаж гашуудах та төсөөлөхөө үзэж. Тэм учраас бид нар залбирахад бид нар хязгаарт баригдаад байдаг учраас ариун сүнс бидэнд туслахаар орж ирж үгээр илэрхийлшгүйгээр яолон байж залбирдаг. Тэм учраас бид нар зөвхөн мандал гэж байна. Бид нар Монголын бүхий хязгаар нутгуудаар яваад үзье. Өвдсөндөө зүрх нь бараг дэлбэрэх баг. Шаналсандаа мэдхгүй бидний нулимс гүйцэх болов. Өөрийнх нь төлөө бүхнийг нь хийгээд бүх ялалтыг баталгаажуулаад бүх зэвсгийг өгөөд бүх эрх мэдлийн өгөөд бүх байр суурин дээр нь гаргаж ирээд ингээд тавьчаад байхад хүмүүс нь зүгээр л амьдарч гэн гэж бодохоор нэрээ үнэхээр аимшигт. Энэ бол амаргүй байхгүй дээ. Тэм учраас бид нар өнөөдөр байна штэ. Та илүү давуу мэдээ сонссон юм бол, та илүү давуу үгээр тижээгддэг юм бол, та илүү давуу байх ёстой л байхгүй. Би мэддээ штэ. Гэхдээ тэгэл би хэлсэн штэ тэрэнд. Өнөөдөр хилдэг цаг биш, бид нар хасдаг цаг байна. Бурхан бидэнд тэр хилэлгүүдийг өгөх ёстой. Өөрийнхөө хилэлгүүдийг одоо бидэнд өгөх ёстой. Энэ Библиэл дээр яриад байгаа хилэлгүүдээ өгөх ёстой байхгүй дээ. Энэ Библийн хэл чинь өөрийнх нь хэл байхгүй. Арслан архирахад хэн имээхгүй байх юм бэ? Гэтэл бид нар ярихад хэн имээгээд байгаа юм бэ? Байж болохгүй байгаа өстэй тийм ээ, би тийм байгаа гэж хэлээгүй л дээ. Зүгээр л бид нар ярихад хэн биднийг зогсоох юм? Хэрэг үнэхээр биднэрт ийм үгс байгаа юм бол, хэрэг үнэхээр ариун сүнс миний дээр байгаа юм бол, хэрэг ариун сүнс үнэхээр намайг хүч дотроо дагуулж аваа юм бол, хэрэг би үнэхээр илүү давуу мэрэгэн ухаануудтай юм бол, хэрэг би илүү давуу үгсийн сандтай юм бол, хэрэг би илүү давуу байр суурин дээр байгаа юм бол, хэрэг би жирийн итгэгч биш, би хаанчлалын хүн, би хаант тахилч, би ариун ард түмэн, би түүний хүү, би түүний охин гэдгээ мэдсэн юм бол бид нарт дандаа илүү давуу зам байх ёстой. Биднэрт илүү давуу хиллэг байх ёстой. Биднэрт илүү давуу төрөмгийн байдал байх ёстой. Бурхан бидэнд л өөрийнхөө энэ төрөмгийн байдлын талаар өшөө их ойлгуулах байх. Түүний төрөмгийн байдал нь зүгээр л ингээл чи миний хаанчлаар ор заяа ороо чи гэж үстэй зулгаадаг. Тэр төрөмгийн байдал биш байхгүй. Тэр бол үжирхийлэл, төрөмгийн биш. Харин тэр өөрөө зогсошгүй. Тэр өөрөө биш үү? Тэр өөрөө ерөөс зогсошгүй. Бидний зарим ингэ бодоод андуураад ах шиг байгаа юм. Тунаад бурханд боли би ерөөс явхаа байлаа. Заримдаа бид нар тундин шүү дээ, мэдрэл муутай юм шиг. Жохон хүүхд их тундих те. Үгүй байхгүй. Уг нь бол авахгүй юу. Тэгээ худлаагаас маяглаж байгаа шүү заяа. Байхгүй шиг. Бид нар заримдаа тэгдэж ш. Явахгүй. Тэр сүмд чи би явахгүй. Үгүй яатсан бэ чи ч одоо дургу үрээд. Өнөөдрийн цагийн нэг одоо сонирхолтой гэх юу ах вэ? Одоо нэг аюумшигтай үнэхээр анхааруулжтай нэг мөн чанар юу вэ гэхээр та тунвал тэгэл тэндээ туннаа л гэсэн. Тунин тэгээд тунаад үлднэ л гэсэн. Бурхан одоо өнөөдөр намайг аргадаж суух тийм цаг биш байхгүй юу? Та намайг аргадах цаг чинь биш гэдгийг би ойлголоо. Болох уу? Болио. Чиний сүмд явахгүй. Яагаад нь сувдаа тэнийг авгаа. Болио. Гарахгүй би дахиж үзэн байна. Яг уу зүгээр өөр пастор гарч ирвэл яа. Отгон номлол гайгүй юм бэл. Төвчгүй нэ. Та нэрээ тоглоомгүй шүү. Би зүгээр энэ нэг хүн өөрийнхөө ойр хацаа байлгах гэж би хэлээд байгаа юм биш. Та тэгэл тунраал гоцсон тийч. Яа тэгэл бурхан харгастаа биш. Зүгээр л цаг ингээд биш. Цаг ингэж яваад байна штэ. Би ч гэсэн маяглаа. Болио дахиж номлохгүй яшиг зүгээр. Яатсан сувдаа. Дургуур гэдэг. Ер нь тэгээ номлоод нэмэр байдаг ч юм уу ч юм уу тэгээд их тэнхтэл зүгээр зарим нь ингээл явж маавал дургуур. Хин ойлгож байгаа намайг гэл ингээл өөрийгөө өмөрөөл агсан тавиал эхлэх юм бол хэн миний зовлон ингэж одоо гэл нэг зовсон хүний дүрийг эсэх юм бол намайг хэн ойлгож байгаа юм бэ гэл нэг ухаантай царай гаргах юм бол аяа намайг хэн ойлгоно вэ гэл шүлэг унших юм бол бурхан тэгэл цаашаа явах байхгүй юу да. Тэгээд би яах вэ?
хүрэх ёстой хувь тавилан маань сувдаа гэдэг нэрээ зүгэл тэгэл буцрна. Тэгээ бурхан харгастай биш, зүгээр цаг чинь өөрчлөгдөж байна. Бид нэр сая 1 сард тийм ээ маш хүтэрсэн шүү дээ. Бурхан намайг хөлтгөөс хамгаална гэж би зуны палаачтай гүгэдсэн би бурхан намайг хамгаалахгүй би үхэн. Яа гэвэл цагаа ерөөс нь мэдэхгүй байна. Гэхдээ бид нар тийм тэнэг биш учраас байдгаараа дулаалсан байна. Түүнчлэн бид нар цагаа мэдрэх юм бол бид нар амьд үлдэнэ. Зүгээр нэг амьсгалахгүй бид нар үнэхээр амийг түгээгчд бол чадах байхгүй. Тэгэхээр энэ жил бид нар 3 сард маш том сургалттай. Яг тэр сургалтын чинь урт талд 3 дахь 4 дахь өдөрт бид нар өсвөрийнхэн зориулаад онцгой хичээл заах гэж. Намайг өсвөр насндаа явж хахад хэн ч тийм хичээл зааж байгаагүй. Биднэрт тийм хувь байгаагүй. Харин бидний хүүхдүүдэд ирж байна. Яаж амьдралаа, бурханлаг амьдралаа зүгээр эхлэх юм бэ? Хэн ч бидэнд заагаагүй байхгүй юу? Бурхан агуу авралаараа биднийг яваад ирсэндээ нэрээд ярих юм биш тэрийг бол. Тэр бол зүгээр аимшиг кино. Харин бидний хүүхдүүдэд 3 дахь 4 дахь өдөр хичээл заах гэж. Хотын сүмийнхэн та нар төрөмгийн байдал руугаа шилж. Зүгээр ангаагаад хөөрхөн ангаахаа шиг байдаг тэр нас ч өнгөрс үүрнээсээ гар низ. Чиглэлээ өөрөө ол. Хүүхдийн цуглаан гинэ хэдэн настай хүүхдүүд байхын хин байхын хин заахын хин багшлахын хаан болохын өөрөө яваад олж мэд сур. Нөхөө яад уцтаад хамаг амтан руу яриад яанадаас яах вэ тийм хүүхэд болох уу ир болох уу юм болох уу гомо болох уу ийм болох уу тийм болох үгүй өөрөө шийд. Ийм сургалт дахин болно гэж би хэлж мэдэхгүй. Бид нар бүр заагаад өгөөч гэд бүр сурсан хүнийг солонгосоос дуудсан байгаа. Монгол хүн шүү гэхдээ. Монголын бүх итгэгч нар өөрсдийнх нь дунд ариун сүнс амьдардаг гэдэгт итгэх цаг ирсэн байхгүй. Тэр нь заавал нэг шар царайтай буржгар устай гадаад хүний дотор амьдрд юм биш. Ариун сүнсийг ингэж доромжлохоо болох хүртэл сүм чуулган урагшлахгүй. Гадаад хүнийг хараад хингээж гадаад хурж ирээд хэдэн төгөр тэр гадаад нь хурж ирээд бүх төлбөрөө өөрөө хийж байгаа. Тэгээ нэг сургалт хийгээл тэр үеэр нь бид нар нэг амьсгаа авч аваад явгад буцаал үхэн. Эсвэл буцаал орондоо ороод толгоон дээгүүр хөнжлөө нэмрэл тэгээ үхэн. Бид нар ядаж тэр хүний заасныг хүртэл хайдгүй л ахгүй да. Би та хотын сүмийг хэлээгүй. Яг л бид нар өөрийнхөө хүмүүсийг ингэ сургаагүй. Бид нар өштэй ариун сүнс бурхан бүр илчгийг хүртэл барьж ирээ яриулсан баг. Тэнхтэй байх хаа. Тийм учраас ариун сүнсний ажиллагаа Монголд үнэхээр задгаа авах хэрэгтэй. Монголын сүм чуулганд үнэхээр задгаа авах хэрэгтэй. Тэр өөрөө тэгж хүсэж байгаа. Тэгэхээр хүүхдээ сургалт байна. Дараад нь насанд хүрэхчтэй сургалт байна. Анх удаага бид нар гаднаас хүмүүсийг оруулж ирэх гэж үнэхээр хичээж байна. Бид нар хамгийн сайнаа хийвэл үлдсийг нь бурхан хийнэ гэж бид нар итгэж байна. Тэгтээ бид нар нөгөө гал шиг гал тийм биш л дээ. Гэхдээ гал мөртлөө за зээшээ хэлэх үү болох уу энэ намайг сонсдог болов сонсдоггүй болов яах вэ яаж хэлэх үү хоолнд орох уу яах вэ ийм хоол авч өгөө дараа нь хэлэх үү ингээд байвал бид нар хизэж яахгүй байхгүй. Харин биднэрт юуны төлөө хаанчлал их хэл байгаа юм. Хүн мэдээж үгүй би тийшээж явахгүй бид нар сургалтанд хийхгүй би бол хангалттай гэж бид нар хэнийгч би хүн өсдөж чирж авцрах тухай яриаггүй. Хэрэг бидэнд илүү давуу сайн мэдээ байдаг юм бол яагаад бид нар хийж болтгүй. Найз минь анд минь чи энэ дэр суух ёстой. Бид нар зүгээр хоосон мэдлэг өгөхгүй байна. Бид нар тэнд ариун сүнсний хөдөлгөөнийг хүсэж байна. Тэнд ариун сүнс хөдлөх юм аа. Ариун сүнс чамтай уулзах юм аа. Анд минь чи ирээч. Чи энэ газар суух ёстой байхгүй. Чи ингэж амьдрах ёстой биш. Чиний хувь тавилан бол асар өндөр. Бихгүй яагаад бид нар ингэж нэг давшингуу ятгах болохгүй гэж. Тэг хин хийх юм чи бидний өмнөөс. Гэсэн бурхан минь та зарлчих. Та энэ зарлаа гаргачих гэх юм. Энэ газар дээр байгаа бидний ажил байхгүй. Бид нар өчигдөр нэг уриалга гаргаж бүх сүм чуулганы ахлагч удирдагч пасторууд ерөөсөө итгэгч нэртэй бүх хүмүүс зориулаад уриалга гаргасан. Биднээс битгий айгаач гэж уриалсан. Бидний хандлага цэвэрхэн. Бидний хийх ажил тодорхой. Бидний зорилго маш тодорхой. Үнэхээр бурхан зөвхөн хотын сүмд байхгүй. Тэр хүүхдүүдэд цуглуулахыг хүсэж байна.
биднийг хагаралдуулдаг, биднийг хооронд нь хэрэлдүүлдэг тэр диаволын идэж болох бид нар шаардлага байхгүй. Тэм учраас ирээч бидэнтэй хамт суугаач. Яг л хүмүүс биднээс айсан, бэргсэн, ичсэн, имээсэн, хардсан хിവэр вэ? Харин би өчигдөр за одоо болсон үе. Одоо хангалттай. Одоо дуу хоолойгоо өндөрсгөх бол. Одоо биднийг гаж, биднийг буруу намтан гэж хэлдэг бүхний дуу хоолойг бид нар зогсоох ёстой байхгүй. Танаа сувда пастор чинь тийм сони юм яриад идэг. Айгу сони эмхтэй байж тэг та дуугүй болгож чаддаг байх ёстой байхгүй юу? Харин тиймээ тийм цаадах ч бас хаяа заримдаа дийс. Тэгээ ерөнхийдөө бол гайгүй л дээ. Энэ бол үнэндээ утгагүй байхгүй юу? Би та нарыг яаж өмөрдөг та нар мэдэхгүй. Би зөвхөн нэгдүгээр игнэн цуудаг хүмүүсийг өмөрдөг юм биш. Та нарыг надад ирж муулдаг гэвэл та нар итгэх үү? Итэг заа юу? Тэгсэн чин дээр муулж ирдэ ш. Танаа хүмүүс чинь тийм. Танаа тэр чин тэнд явж байхдаа тэгжсэн. Тэгвэл танаа тэр чин ингэж ярьжсэн. Тэгвэл танаа тэр чин ингэсэн. Та нар тэгж заад юм уу? Гэтэ би хиндэн ч харин тийм манай тэр жоо тэнийг юм байгаамаа гэж би хэлж байгааг баг. Тэр чин миний хүн. Тэр чин минийх. Тийм биш. Бид нар ямар нэгэн тийм эрс байдлаар орох хэрэгтэй байхгүй юу? Эрс байдал. Авъя гэхээр авчмаар ч юм шиг. Хайчихээр алайч хайчиж болохооргүй байна гэдэг бол хаанчлалын мөн чанар биш. Хаанчлалыг хэн хүчтэй хаанчлал руу дахиж орно гэж байна. Хэн зогсдгүй, хэн ухардгүй хаанчлал руу орно гэж байна. Хэн тасралтгүй, хэн үнэхээр тэр төрөнгийн одоо мөн чанартай тэр хүн л орно шүү дээ. Хаач бидний ярьдаг байсан хуучин сайн мэдээ чинь хаанч сайн мэдээ биш аахгүй. Энэ бол давсгүй хоол. Танаа пастор чинь тэгж ярьж илээ шүү дээ. Та хэлж сурах хэрэгтэй байхгүй. Үнэн шүү дээ. Давсгүй хоолнд хин дуртай. Одоо бүр идэхгүй тэр хоолыг. Та Есүст итгэвэл амьдрал чинь сайжирна. Та Есүст итгэвэл асуудал чинь алга болно. Та Есүст итгэвэл авгаачингоо яаштай болно. Есүст итгэвэл та 7 үеийн хараалаас сална мална. Алийн ч Есүс хэлээгүй маа. Гэтэл цаан чинь сүм чуулган удирдаад явж байгаа ахлагч нар хүртэл ингэж ярьж. Тэгээ яг тэр шилээрээ энэ Библийг уншдаг. Тэгээ яг тэгж харагддаг. Харин Есүс хаанчлалынхаа залбирлыг хүртэл зааж өгтөө өөр юм ярьсан байна. Таны хаанчлал энэ газар дээр бууж ирэх болтгоо гэдэг чинь түүний хаанчлал энэ газар дээр бууж ирнэ гэдэг чинь энд байгаа хаанчлал зайлуулагдана гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ зүгээр таны хаанчлал тэнгэрчгээ газар дээр байгуулагдах болтугай. Амен гэхээр бууж ирэхгүй. Энэ тэхээргүй байхгүй дээ. Нэг хаанчлал нөгөө хаанчлалаа эзлэхийн тулд энэ дайн болдог шүү дээ. Харин бид нар тийм дайн хийх гээгүй. Бид нар дайн болоо ялцсан ялалтыг нь өшөө газруудад аваач тугийн зоохстой байхгүй да. Дэлхийн 2 дугаар дайн одоо зүгээр дэлхийн дайнаар төсөөлье. Тэнгэрийн Бурхны хаанчлал газар дээр бууж ирнэ гэдэг нь 2 дугаар дайнтай адилхан гэсэн үг огт биш. Гэхдээ та нарын оюун санаан дотор өчүүхэн ч гэсэн нүгс угаараа жоохон ч гэсэн юм харсан байхын тулд би жишээ авч байгаа. Тэд нэр Сталинградын дэргэд ялалтаа хийсэн. Тэр бол тэдний үндсэн ялалт байсан. Тэгээд тэрнээс хойш тэднийг юу ч зогсоогүй байна. Тэд нар бүх Европыг туулсан Оросууд. Одоо кино гарахаар үзээрэй заа. Бүх Европыг туулаа явж байхдаа тэд нар ялах уу гэж яваагүй байхгүй. Ялцсан байсан. Тэд нар Москвад 22 км ойртоод ирсэн дайсныг өшөглөхдөө л ялцсан байхгүй. 22 км манай 22-ын товчоош. Тэгэхэд тэд нар ялцсан байхгүй юу? Хөөхтөл одоо тэдэнд юу үлдсэн? Зүгээр л Рейхстаг дээр очиод тугаа зоогоод би бууж өглөө гэд гитлэр өөрийгөө буутгал үлдсэн байхгүй юу? Ойлгож байна уу? Бид нарыг үнэндээ ялуулсан шүү дээ. Та хоёрыг сурагчгүй байхад ертөнцийн төрөх байдгаа Монгол үндэстэн бий болох хэсэг нь тодорхойгүй байхад та хоёр ялцсан байхгүй юу? Одоо өөр ямар ятгалга хэрэгтэй байгаа юм? Одоо яавал одоо итгэх яах юм одоо тий?
ялцсан байхгүй. Одоо бид нар яах вэ? Би ялцсан. Би энэ талбар дээр ялцсан ингээд тугаа аваач зоох. Би энэ дээр ялцсан байгаа ингээд санхүүгийнхаа салбар дээр тугаа зоох. За би энэ дээр ялцсан юмаа гэд одоо гэрлэлтэн дээрээ тугаа зоох. Би бас энд ялцсан юмаа гэд ажлынхаа газар дээр тугаа зоох. Тугийг бол харин бид нар аваач зоох шүү. Америкуудад анх газар өгжсэн түүхийг харуулсан киног та нар үзсэн баг. Бүх хүн тэгш хэрэгтэй. Хөгшин залуу майжиг илжигтэй илжиггүй хоньтой үхэртэй ямар их ачаатай ямар их ачаагүй дөнгөж гэрэлсэн олон жил хүн болгонд нээлттэй байсан. Та нар ганцхан өглөө эрт босох ёстой. Буун дуугаар уралдах ёстой. Нэг туг барьсан байх ёстой. Эзэлж авсан газар дээрээ тугаа зоосон байх ёстой. Тэгэл таних. Өөр бид нар юу ч шаардлагагүй. Харин буун дуу дураагүй байхад төрүүлж мордох юм бол бид нар буудаж ална. Бүх хүнд өгсөн байхгүй. Бурхан минь ээ, би ажлын газараа эзэлж аммаар байна. Та юу яачих? Та зооч чадахгүй. Тэ уучлаарай чи зоох юм байна шүү дээ уулна бол. Бид нар хэдий болтол ингэж хачин ангаахаа шиг байх юм бэ? Хотын сүм бол тийм биш. Гэтэ бид нар ингэж ангаадаг итгэгч нарын амыг нь хаагаад одоо урагшилдаг болгомоор байна. Тэм учраас би та нарыг хамгийн сайн үгсээрээ хамгийн давуу үгсээрээ итгэгч анд найсныхаа ураач гэж хэлж байна. Нэг тийм төрөнгийн ураач. Та яаж энэ дотроо шатаж аваа вэ? Та яаж энэ дотроо бүр асаж яваа вэ? Та дахиад нэг хүн ч гэсэн нэг юм руу ороод ирээсэй гэж хүсдэггүй юу? Хүсдэг үстэй. Тэгвэл бид нар яагаад зүгээр цай уунгаа хэлэх ёстой гэж. Гой цай байна те нэрэ манайх сургалт их. Энэ гой борцог чи хийсэн юм уу? Амар гой амт дээр сургалтын дээр сувдаа заах юм ба. Йоо, энэ тасарсан мастер байна. Яагаад ингэх ёстой? Исая энийг хэлсэн байхгүй юу? Миний ам бузар болчихжээ аава. Бурхан минь миний амыг ариусгаач те. Би өстө бузар хүмүүсийн дунд амьдрсараад миний ам чи яг тийм болцсон биш. Исая шүү. 6 бүлэг ярьсны эцэст 5 бүлэг ярьсны эцэст шүү. Бид нар одоо л байхгүй да. Одоо л өстө жинхэнэ утгаараа. Бид нар ярьж байна. Бид нар төрсөн л гин одоо бүх бүтээлүүд биднийг хүлээсэн л гин одоо ерөөсө бид нар хаанчлан л гин. Хүшээ. Бид одоо цөмөр хүний зүрхийг хаанчилдаг тэр мэрэгэн ухааныг аммаар байгаа байхгүй. Яг үүндээ худаг дээр Есүс тэр эмэгтэй хоёрын ярьсан яриа бол тэр чигтээ амьдралыг өөрчлөх хүч байгаа шүү. Амьдралыг өөрчлөх хүч. Би одоо бүр тэрийг бүр нухацтай бүр тэр одоо судлан бүр суралцсан гэдээ бүр жоорлцсон байна. Надаа маш хэрэгтэй. Бид нар яавал бид нар Есүс шиг тэгж хүнийг өөрчлөх вэ? Ямар гээчийн үг ярьж тэр хүний зүрхэнд түлхүүр тааруулах вэ? Ямар ч буруутгалгүйгээр тэгсэн мөртлөө яг үннийг тунхаглаад яавал Есүс зүгээр ярьсан байхгүй юу? Түүнээс Есүс чи яваад энэ хотын хотынхныг над дээр аваад ирвэл би чамд хотын мэр болох эрхийг өгнө, мөнхийн улсад орно шалчганаа л байгаагүй байхгүй. Би ч гэсэн шалчганаа л баймааргүй. Үнэхээр би л маш их ядарч байна. Ингээл хүнийг ятгаал, ингээл гуйгаа, шалчганаа гэд итгэхгүй үний чинь заавал итгүүлч гаалгаас ингээд өрөвдөөл тэгснэ уйлал галзуурл энэ бол бүрэн галзуурл. Нэг нууц байгаа л да. Олон нууц бий байх. Гэтэ тэн дотроос нэг нууц бол баталгаатай нууц. Есүс 30 жил өөрийгөө дарж чадсан учраас 3 жил бурхан түүнийг гаргаж ирж чадсан баг. За энийг л би мэдчихэв. Миний тэнд амьдрдаг амьдрал түүнтэй байдаг бол надад хүний амьдралыг өөрчлөх хүч байгаа л гэсэн. Байгаа. Би нэг эмэгтэйгийн төлөө залбирч 6 сар залбираад тэр эмэгтэйгийн гэр бүл үнэхээр дахин сэргээгдэжсэн. Гэтэ би дахиж хэний ч амьдралыг тэгж сэргээж чадаагүй байхгүй. Залбирсан ч гэсэн. Яг бурхан үнэхээр тэр хүнд хүрж байгаа. Гэтэ би залбирсан байхгүй. Бурхан залбираагүй би залбирсан байхгүй. Тэгээ тэр хүний гэрлэлт үнэхээр өөр болсон. Үнэхээр одоо тэрийг мэддэм үгүй юм мэдэхгүй байна. Одоо бол
бачаарал дээрийг гаж хүмүүсийг зарлаад явж байгаа ш тэр хүн. Өөрийнх нь амьдралд бурхан сайн сайхнаа үзүүлэхэд би 6 сарын турш уйлан орилон байж залбирсан баг. Харин өнөөдөр тэрний ачинд бачаарал сувдаа 2 гэдэг хүнээс хол бай. Гаж үзэлтэй. Тэр сургаал мургаалыг сонсож болохгүй гэж яриа л явж. Тэгээ бурхан минь өөрөө тэр хүнтэй уулзаг. Өөрөө уулзаг. Хин нэгэн хүн таны төлөө залбирдаг хөөхгүй. Заавал мэдүүлэх албагүй. Би тэр сүмийн урд гараад би энэ хүний төлөө залбирдаг гэж би нэг ч удаа хэлж байгаа. Тэгэхээр амьдралыг өөрчлөх хүч өгөгдөх ёстой. Эсбөгөөс бид нэг арга замаар явахгүй л гэж хэлэх гээд байна. Дараа нэг эмэгтэй хэлжсэн. Та тэрний амьдралыг залбираад гэрлэлт нь гоё болчих. Тэгвэл яагаад энэний төлөө амьдраад нэг гэрлэлтийн буцаага нийлүүлэхгүй юм? Үгүй би ямар хийсэн биш нэгдүгээрт. Нийлүүлдэг нь тэрнээс ирсэн. А би бол залбирсан. Гэтэ яг ингээд бүх хүний амьдрал болдог бол сайхан л. Одоо ч гэсэн миний уртал залбирх ёстой гэр бүлүүд минь байж л. Нэгнийхэн ч дээр би ялалтыг олж хараагүй л. Гэтэ тэр нь миний хүсэж байгаа ялалт биш шүү дээ. А ялалт нь аль хэзээний байгуулагдсан байхгүй. Тийм болохоор хайрт ах дүүсээ энэ тэнд нуугдаад, айгаад, ирж чадахгүй байгаа хүмүүсийг та яаж нүхнээс нь суг татаж авах вэ? Бод. Бондгороо ажиллавал. Сайн бод. Яг л бид нар хүмүүсийг мунхруулах гэж дуудаагүй байна. Яг л бид нар энэ сандал дээр хүний доо нэмнэ гэж дуудаагүй байна. Бурхан минь нэгчхэн битээ нэмэгдэг түүг. Та нар минь надтай хангалттай. Хангалттай уйлна, хангалттай нулимс хангалттай инээд. Нэрш. А бачаарал дээр та нартай л хангалттай мөн биз? Тэгэхээр бидний хийж байгаа сургалт нь хин нэг хүнийхээ тоог нэмэх гэж байгаа юм биш. Үгүй шүү. Бидний хамгийн бага санаа зовдөг зүйл бол энэ сүмийн санхүү байдаг. Яагаад гэж? Та нар өргөл 11 өгдөг тий. Өргөл цаашаа 11 цаашаа болтол өгдөг хүн бидэнд байж. Та мэдхүү. Яваа сураарай. Тэгээ тэр хүний өмнө очиж маш их баярлалаа. Таны улмаас энэ сүм бас ошин тогтнож байгаа юм биш үү гэж хэлэх ёстой байхгүй та. Зүгээр л харамгүй өгдөг. Хэдэн саяар нь. Маа. Юугаш дутчих болохгүй шүү. Дутсан байх хэлээрэй. Хүн байж шүү. Хаана тийм хөр. Та ер нь маргал зүдэ. Тэгэхээр хэрэг бид нар давуу юм бол би нэгч хүнийг бачаарал өдөр өөр сүмээс хулгайлж авахыг хүсэхгүй байна. Бид хоёр хүн байтугай утас зүүж хулгайлж үзээгүй. Манай хоёр охин бид хоёрыг амьд үг сүмээс явж яхад хоёулаа тэнд үйлчилж байсан. Манай охин кийборд тоглоод магтаалтан зогсож байсан. Та нарын зарим ч юм мэднэ. Манай хоёр дахь охин хүүхдийн цуглаанд үйлчилж байсан. Нэгэнд нь ч бид хоёр эцэг эх чинь явсан учраас та хоёр яв гэж хэлээгүй. Бурхан гэрчлэл. Хэсэг хугацааны дараа том нь би дисгүй нэгэ хайж ирсэн. Хэсэг хугацааны дараа баг охин минь би чадахгүй нэгэд уйлаад үрж ирсэн. Бид нар хүний сэтгэлийг хорон муу аргаар эргүүлж авдаг хүмүүс биш байхгүй. Гэтэ амийн үг бидэнд байна. Заавал энэ сүмийн гишүүн байх албагүй. Зүгээр л амийн үг байхтал та байгаа газараа амьдрал зохицлуулж чадах байхгүй юу? Бурхан минь. Тийм биз дээ. Яагаад бид нар ингэж тайлбарлаж болохгүй гэж? Бидэнд хорон санаа байхгүй. Сүм санхүүгээр гачигдсандаа бид нар хүн хайгаад байгаа юм биш. Эсвэл одоо тэ Сувдаа Бачаарал хоёр байдаг л царайнуудыг хараа залах. Бид хоёр та нараас ерөөсөө залхаагүй. Залхадгүй юм байна. Харин бүр мэдэж авлаа. Харах тусам хайр үрдэм байна. Хүнийг өөрчилдөг бас нэг чухал хүчин зүйл байд юм билээ. Миний мэдэж авсан. Хэрв та үнэхээр хайртай юм бол хатуу өглөхөөс битээ. Яагаад гэвэл хайр миний хатуу үгийг зүтгэн. Эцсийн бүлэгт. Яг тэр үедээ бол зүтгэхгүй байж болно л доо. Хатуу сонсогдоо уйлаа майлаад орилоо чарлаа явж болно. Гэхдээ хайр байгаа учраас энэ хатуу үг над руу ирж исэн юм байна гэдгийг хизээ нэгэн цагт хүн ойлгох.
хайргүй би тэр хүнд хайргүй тэгэл би өөртөө хайртай бол өстө болж шít. Нуудалцаад юухгүй хэрүүлийн нэмэр яшиг чи гоё шүү одноо чи сайхан шүү чи амар сүнслэгтэй амар гэж худлаа ярих хангалттай байхгүй. Биднэрт 3 сард хийх ажил их байна ах дүүсээ. Бид нар 60 хүнээр тооцоогоо хийгээд мөнгө тушаацсан та боддоо 6 сая төгрөгийг бид нар тушаачаад байна. Одоо бидний хойш суух цаг мөн үү? Хотын сүмийн биш байхгүй. Бид нарт дор хаяж өөр сүмүүдээс өөр хөдөөнөөс хаанаас ч яадгийн хаанаас чамаагүй үнэхээр эзнийг эрэлхийлж байгаа үнэхээр хаана байна та гэж хашгирж байгаа хүмүүс байл ирэх ёстой дор хаяж 30 хүн ирвэл манайхаас зөвхөн 30 л оролцох боломжтой гэсэн. Би бодсон. Гэхдээ ер нь яагаад ингэж бодож болдгүй юм? Үгүй яагаад яана бурхан минь чадвал 3-ыг гэсэн зогсож байгаа юм. Үгүй энэ мессеж чи олон хүнд хүрэх ёстой үстэй. Олон хүнд хүрж олон хүн байгаа газараа мандалдаа байна уу, сандалдаа байна уу, сундалдаа байна. Олон хүн босож ирэх ёстой байгаа ёстой. Хүүе би чинь өстой алаа ицсэн байж дээ гэж босоод ирэх ёстой байгаа ёстой. Эсвэл хэдүүлээ энэ ч жүжиг тавиа суугаад ах юм уу? Би ингээд аймаар асаал та нар өөдөөс асаал хоёр биенээ шатахаас өөр ямар ч ажил хийхгүй. Нэг илэг дүрлцсэн гал. Гал ихсүүл хаалгаар гарна, цонхоор гарна. Тийм биз дээ. Дараад нь 4 сарын сүүлээр Филипп пастор ирнэ. Гэхдээ одоо Филипп пастор бидний царинаас залхаагүй. Гэхдээ мессеж өшөө олон амьдрал руу ормоор байна штэ. Бидний мессежийг ингэж одоо айдгийн сүмүүд. Тэдний номлолоор дамжуулаад хүмүүс тэрслэг болоод пастрынхаа эсрэг тэрслэнэ гэж айдаг. Яад бол бит хоёр тэр амьд үгийн тэргүүн пасторт хэлсэн учраас. Та ариун сүнсээр хөтлөгдөхгүй бол бит хоёр явлаа гэх тэгээ явсан учраас. Би одоо энийг зөрөгтэй ярина гэж бодож байгаа. Амар олон жил бидний лөө чулуу шийдсэн байхгүй юу? Амар олон жил бидний гүжирцсэн. Амар олон жил бит хоёрыг тэргүүн пастор Батуулдын эсрэг хор найруулж байна гэж ярьдаг байсан. Үгүй ээ. Одоо тийхгүй. Бүх ертөнд сонсох ёстой. Бит хоёр яаж тэр хүний гэр бүлийн төлөө зогсож, яаж тэр баг дотор өдөр шөнөгүй үр хүүхэд гэр бүлээ умартаад үйлчилж ясныг эцэг мэднэ. Эргүүлээд бит хоёр юу ч нэхээгүй. Гавьяа шагнал одоо мэд пастор болгооч гэж бит хоёр ярьж байгаагүй. Тэмшээс энэ худал өгсөд нурж унах ёстой Есүсийн нэрээр. Бид нар Батуулд пастрын болоод өөр паструудын итгэдэг тэрл Есүст итгэдэг. Бид нар тэдний итгэдэг тэрл ариун сүнсэнд итгэдэг. Бид нар тэдний итгэдэг тэрл эцэг бурханд итгэдэг. Бид нар өөр юунд ч итгэдэг. Бид нар ариун хүмүүс хамтдаа цуглах ёстой гэдэгт итгэдэг. Ариун хүмүүс үнэн дотор тасралтгүй басгаж байгуулагдах ёстой гэдэгт итгэдэг. Одоо бидний эсрэг юу ч ярихгүй. Бидний эсрэг юу ч ярихгүй. Бид нар альва худал гүтгэлэг болгоныг бид нар Есүсийн нэрээр няцаах болно. Болсон цаг нь хангалттай. Бараг 10 жил болж байна. Юу хийс, ямар гэм хийсэн гэж. Мэдээж Есүсийг ямар ч гэм хийгээгүй. Харин ч өөрсдийг нэгдгэж чөлөөсний төлөө цовдож алсан баг. Мэдээж бид нар Есүсийн дэргэд тол юу ч биш. Хин ч биш. Тэгэж би хизээш өөрийгөө Есүстэй тэг зэрэгцүүлэхгүй. Гэтэ би Есүс мөн байхгүй. Миний дотор амьдардаг Есүс. Би жижиг Есүс мөн байхгүй. Бид тэрийг диавол удирддаггүй. Бид тэрийг тэрстэл удирддаггүй. Зүгээр л буруу явж болохгүй ариун сүнс биднийг удирдах ёстой гэж хэлснийхаа төлөө л бид нар ийм нэр зүүс. Одоо болоо дангалттай. Одоо дахиж Христийн бие дотор хинч хор учруулах ёсгүй. Монголын итгэгч нар бид нар нэгэн бие дотор босч ирэх ёстой болохоос хувийн үс ханзан санж бие биенийхээ элдв дээдээр нь дуутах ёсгүй маа. Биднээс ч юм гарах ёсгүй. Биднээс ч бусдыг доогуур үзэх, бусдыг хоосон гүжирдэх, бусдад буруу хандлагаар хандах, бусдыг дээрлэх тийм ээ. Надад байгаа нь чинийхээс илүү гэж хандах бузар хандлага гарах ёсгүй маа. Харин бид нар нэг юмд итгэдэг шиг энэ намайг үнэхээр хашууд болдог. Бид нар нэг бурханд итгэдэг байхгүй.
Тэгээ Тэнгэр хараад баярлдаг бол. Бид нар бүтэнсээр өнөөдөр харж байгаа. Өнөөдөр бүх сүм Есүсийг магтаж байгаа. Гэхдээ бид нар хоорондоо хэрэлцэн хിവэрэ, бид нар хоорондоо алалцсан хിവэрэ. Бид нар бие биенийг гадуурхсан хിവэрэ. Өнөөдөр хотын сүмийг Монголд болж байгаа Христ итгэлийн ахан дүүсийн дотроос яавал уул мөргөө алчиж хаях вэ гэж үнэхээр толгоогоо гашлагч. Ах дүүсээ. Бид нар үнний төлөө зогсоод бид нар үннийг тэврээд үнэнтэй алхахгүй бол үнэн биднийг түлхэх байхгүй юу? Бид нар үннийг эсэргүүцдэг мөртлөө яаж үнэнгээ өөртөө бай гэж хэлж чадчихна. Чадахгүй байхгүй. Бид хоёр яг тэр үедээ долгоноод бэлчлаа тий. Тэргүүн пасторын хөлийн улыг долоогоор хөвтүүл болох л байсан баг тий. Тийм юм суулгадаг байхгүй. Байхгүй юмыг хаанасаа гаргаж ирэх юм тэр гэж. Гэтэ би өчтөр шийдс гэж хийцээж. Ямар ч гүжирдлэг, ямар ч худал үгс, ямар ч ажиллах хүчгүй. Би Есүсийн нэрээр ярьж байна. Би өчтөр бүр орилсон өрөөндөө хангалттай. Би бурхан Тэнгэрээс биднийг зөвтгөн гэдэгт итгэдэг. Гэтэ бид нар өөрсдийнхөө зөв гэдгээ итгэдэг юм бол яагаад тэрийг зарлж болдгүй юм бэ? Миний зөв, миний итгэж байгаа юм бол зөв. Бидний итгэл нэг байхгүй юу? Зүгээр л хувь хүний ашиг сонирхлоос болоод биднийг буруу гэж зарлж байгаа. Өнөөдөр хүртэл бид нар тийшээ ямар ч зарлал оруулж чадахгүй ш. Бүгд хаалттай айжээ. Хин номлох юм? Ямар хүн номлох юм? Яг юу номлох юм? Пасторууд өөрийнхөө суудлыг алдхаасаа айж байна. Бурхан дуудсан бол үгсэндээ айдээ. Бурхан пастор болгосон бол үгсэндээ айдгээ. Би л айдгүй. Хэрэг тэр намайг сувдаач зогсгүй байх зайлгүй би явна. Тэрний хаанчл дотор зогсгүй байхгүй юу? Үгсэндээ айд юм бэ тэд нар. Тэднийг сонсоо сууж байгаа хүмүүс ямар хилэнцэгтэй айдгийг. Юугаа алдчихна гэж айдгийг. Чи бүх дэлхийг олж авсан чи намайг олж авч чадахгүй тэгэхээр юу ч биш гэж Есүс хэлсэн байхгүй. Бидэнд үг байна ах дүүсээ, бидэнд сүнс байна. Ирэх ёстой байхгүй юу? Би ир гэж хэлж байна. Ирэх ёстой. Харин ч ёстой байх ёстой газар бол тэр байхгүй юу? Энэ өдрийг хүртэл хэрэгтэй хэрэггүй дүг түмэн новшийн сургалт залбирлын цуглаанч гих шиг хинч сонсдгүй тэнгэр чихээ тагалцсан юмнууд дээр хүмүүс цагаараа яваалгаа үсттэй. Тэнд нь юу ч болтгоо та нар нэг удаа тийм дээр сууж үзсэн шүү дээ. Яаж заваарч ясныг бүгдээрээ харсан. Хийх юм олж чадсан хитэн өдөртөгч нар урд гарч ирээ. Яаж залбирхаа мэдгүй, хэрхэн залбирхаа мэдгүй, үгч байхгүй, сүнсч байхгүй. Тэгвэл бид нарт бүгдээрээ бид нар яагаад ингэж ярьж болдгүй юм? Яагаад? Би ойлгохгүй байна. Яагаад болдгүй юм? Хөл байх ёстой газар гэж хүнд чинь байдаг юм байгаа үстэй. Тэр газар чинь энд байна. Найзаа чи яваач. Чи явах ёстой. Үнэхээр тэрний дараа чамд юу ч явагдахгүй бол миний буруу бол хамаагүй. Хатуусаа бид нар шийдэмгий байгаад бидний дотор яг ижилхэн тэр тэмүүлэл асахгүй юм бол бид нар хийж чадахгүй. Би энд 1000 баг би өчтөр үнэхээр цугалцсан. Би бурханд хэлсэн бурхан би номлогч амаргүй. Хэрвээ миний номлол ямар ч үр дүн авчрахгүй, хэрвээ миний номлол зөвхөн хитгэн хүнээр хязгаарлагдаад энэ хануудыг нэвтэлж чаддгүй бол яахын энд байж? Хангалттай л байлаа ш. Та нар хангалттай л сургаа сонслоо. Тийм биз дээ. Хэрвээ энэ 4 ханыг нурааж чадахгүй үг ярьдаг юм бол тийм биз дээ. Бид нар яах гэж Малайз явдгийг? Тэнд байна штэ. 40 гаруй орны хүмүүс ирдэг. Бид нар хартдаг байхгүй. Хүн яаж те 40 гаруй улс үндэснээс ирчээд яг нэг хүн шиг байдгийг бид нар харсан байхгүй. Тэгэхээр энэ боломжтой. Явсан хүмүүс та нар мэдж байгаа би худлаа яриаг үстэй. Яг нэг хүн шиг. Яг нэг хүн шиг, нэг хур. Тэд нар хамгийн ихтэй 1200 хүн цуглардаг.
Бидний явдаг зорилго юу юм? Тэнд байгаа бүхнийг авцраас бид энд дасгах хэрэгтэй. Тэнд болж байгаа юм энд болох хэрэгтэй. Ойлгож байна уу? Энийний төлөө бид нар явдаг шүү. Яг вэ? Зарим маань би өсмөр байна, би өөрчлөгдмөр ингэ явдаг баг. Тэгвэл би тэгж явдггүй. Би тэнд очисон ч өөрчлөгдөн, би энд байсан ч өөрчлөгддөг байхгүй юу? Миний өөрчлөлт ганцхан тэнтэй холбоотой байд юм биш. Бид нар тэнд очиход бид нар хамтын хүчээрээ нурааж чадахгүй байсан бүх хануудыг нурааж хайдаг. Бид нар тэнд очихоор хамтын хүчээрээ зүгээр л диавол бол үндэл гүшмөр харагддаг байхгүй юу? Тийм л учраас тэр бидний дайсан биш ээ гэж хэлээд энэ дайсан мөнөлтөө ихтэй биш. Тийм учраас бид нар тэрийг л энд барьж байгуулах гэдэг ингээд сургалт хийгээд байгаа шүү дээ. Эхэлнэ. Дараад нь 4 сарын эцээр Филипп пастор үрж ирнэ. Тэнд бас энэ 4 ханыг нэвт татсан үгсүүдээр готлогдсон хүмүүс орж ирэх хэрэгтэй. Дараад нь бид нар Малайз явах гэж байна. Та нар юу битээ тэгэж харин тийм ээ мөнгөнийхөө байдлыг харж байгаа шийдээ. Харин тгийе за тэрийг харж байгаад ингээ битээ тэгэж зүгээр эцэгтэй найдаач. Надаа мөнгө байхгүй заахгүй мэдгүй. Яаж хүн мөнгө бий болгоод энэ та яваа сураач. Явсан хүмүүс гараа өргөж. Ва асуу. Яаж мөнгө босгох вэ? Саятангууд юм уу эднэр? Болроолоор саятан биш. Тэр бомтон биш юм байлээ. Тэгэхээр биднэрт нэг тийм юм байх хэрэгтэй байгаа зүгээр энэ голоос сулгаасан тест намайг зогсоож чаддгүй нэг юм байх хэрэгтэй байгаа байхгүй юу? Гэтэ хулгай яаж болохгүй хүн алахгүй. Гэтэ арга замыг бид нар олох хэрэгтэй. Дараад нь бид нар 8 сард бүр том хэмжээний сургалт хийх гэж. Филипп пастор өөрөө ирж заа. Энд бид нар бас сүмээрээ хөдлөнө. Бид нар 3 сарын сургалтыг бүтэн сайнны цуглааныг тэнд хийх гэж. 8 сарын сургалтын бүтэн сайнны цуглааныг бас хөдөө хийх гэж. Одоо бид нар толгоогоо өөр юм дээр тавих хэрэгтэй. Миний хийж дадсан, миний сүм гэж мэддэг тэр мэдлэгээс чинь давсан үйл явдлууд бид нар рүү ирж явна. Биднэрт энэ мандлын илгээлт хүүхдийн тоглоом шиг байх болно. Яг үндэ бурхан энэ газар таныг хичнээн жил хэлбэржүүлж байгаа мандал руу явуулж байгаа шүү дээ. Манай өвөр Монгол руу явж гэн хүүхдүүд маань. Хятад руу явж гэн. Солонгос руу явж гэн тэд нар одоо Шведэд байна. Тэд нар Америкт байна. Тэд нар хаанчлалын сүм чуулгана. Төлөөлөл амьдарч байна чинь. Тийм болохоор ах дүүсээ өнөөдрийн миний хэлэх зүйл бол юм. Шатуу шатсан шиг шат. Өөрийн чинь дотор бурхан ийм нэг тийм зогсошгүй гал өрдөхийгүй. Бити үлгэн салган үхэнц бай. Энэ сүм бол зүгээр л гал. Энэ сүм бол зүгээр л хуйхлан шатаагч гал. Яагаад эцэг нь энэ сүм дотор амьдардаг учраас. Энд бид нар шатахын тулд, энд бид нар магтахын тулд, энд бид нар үг рүү орохын тулд заавал хэн нэгэн биднээс тийм халаалт өгж явах ёсгүй маа. Би орж ирэхдээ л ойрлоод орж ирж явах хэрэгтэй. Алаад өгөө чамаа гэсэн. Өнөөдөр би ястаа байхгүй болгоё гэж орж ирэх хэрэгтэй байхгүй юу? Магадгүй тийм учраас бидний дундаас хүмүүс явж байгаа байх. Зээш тэгж чадахгүй учраас. Гэхдээ бурханд уг нь боломжгүй байхгүй шүү дээ. Би тийм хүмүүсээ хараад боддог байхгүй юу? Бурханд боломжгүй уг нь байхгүй шүү дээ. Гуйвал шууд өгнө шүү дээ. Сони яаг уудгүй юм болов? Явсан илүү дээр байгаа юм байна. Тэгээ хэдэн жилийн дараа яах вэ? Юмс ид хүчээ аваад хаанчлал Монголд бууж орж ирж хахад яах вэ? Тэгж боддгоо юм шиг байлээ. Холыг ерөөсө бодохгүй байхгүй. Зөвхөн өнөөдөр хийгээл хардаг. Амбицуудаа хардаг. Таалагддаггүйгээ хардаг. Түй. Таалагдахгүй юу ч биш. Бид нар шүсээ хайдаг те. Тэгэл хайчих. Байны өрөөндөө орж байгаа л. Пүүжээд би таалагддаггүй. Түй. Яшгил байна. Би цаашаа явах болно. Би бинийгээ таалтал явах болно. Бид нар бинийгээ таалах ёстой. Эсбөгөөс нэг шуудаан тийс үхрийн юм шиг болно шүү дээ. Хамт яваад байвал бид нар биеиндээ хайртай болох байхгүй. Тийм биз дээ? Үргэ зүхтаал байвал бид нар зүхцаараа л яваад байгаа шүү дээ. Хотын сүмийнхэн явбал явсан шиг явъя. Асуул ассан шиг асъя. Яриул ярьсан шиг ярив. Хийвэл хийсэн шиг хий. Эсбөгөөс бүр болий. Би бурханд үнэхээр хэлдэг нэрш. Бурхан минь ээ хэрэг би
За бачарал үгүй би баг бол найдвартай. Би бол заримдаа их тэнэгтдэг ш. Хөөе би үнэхээр гай болж байгаа бол та тэр үед намайг үнэхээр зайлуулахаас арга алгай гэвэл би эсэргүүцгүй. Яг л таны бүх шүүлт шудраг. Гэтэ би мэдээж хэрэг тэр тийхгүй гэдэгт итгэдэг. Тэгсэн ч бай. Тэрний л зүг байх бол. Тэгэхээр хотын сүмийнхэн би танд хэлж байна. Сүмээ хайрл. Энэ жил бид нар хотын сүм байшингаа барьмаар. Тэнгэр зүгээр л биднийг хүлээж байна. Хэр их хүсэж байгааг юм аа. Яг байвал гоё л доо. Гэтэ мөнгө алгалдаа. Гэтэ тэгнэлтэй. Тэгсэн чинь ингэнэлтэй гэж байгаад байвал бид нар дороо бүжиглэл байгаад. Бид нар ямар нэг юм үнэхээр хүсэж байгаа гэдгээ хүртэл бид нар харуулах хэрэгтэй байна. Бид нар байраа барьмаар байна энэ жил. Дараад нь бид нар кемп рүүгээ ормоор байна. Бид нар айгүй олон хүн ирээсэлгээ орилоод идэг. Ороод ирэхэд энэ дотор багтахгүй байхгүй. Тэгээ бид нар хин нэгэн итгэдэггүй хүний барьж байгуулсан кемпэд очиж хитэн саяар нь мөнгө хийж. Гэтэл бид нар яагаад хин нэг хүнд авчиж өгөх ёстой гэж. Тийм үстэй. Энэ сургалтын жинхэнэ өртг нь 8 сая гаруй төгрөг шүү. 8 сая 520 мянга болчихсон. Тэгэл боо. Тэгтээ бид нэг үлхий хийж байгаа л да. Тэгтээ тэгмэргүй шүү. Биш би таныг үнэхээр дайчин байрсуураа эзлээд одоо байлддаг тэр өрдөг одоо өрөлтөө аваасаа гэж үсэт. Үнийг биднээс өрхийн ч хийхгүй, бурхан ч хийхгүй нэрэж. Бурхан өгөө өгсөн сүнсээ байлгасан. Одоо биднийг л харж. Одоо бид нар уршлал үлдээд байна. Тэгэхээр энэ жилийг бид нар цог жавхлантайгаар дуусгах болно. Хайрт аав минь таньдаа үнэхээр талархаж байна. Тэгээ бидний эрс шийдэмгий байдал үнэхээр таныг хөдлөхөд хүрэх болтугай. Бидний зүрхнээс гарч байгаа энэ хашгираан, бидний энэ худал хуурамгийн эсрэг таны үннийг тунх гэлж байгаа. Шудраг байдлыг тунх гэлж байгаа. Энэ тэмүүлэл маань үнэхээр танаар зөвтгөгдөх болтугай гэж бид нар залбирч байна. Тэгээ бид нар 3 сарын 17, 18 болоод тэрнээс өмнө болох хүүхдийн өсвөр залуучуудтай зориулсан сургалтуудыг бид нар таны гарт өргөж байна. Үнэхээр энэ бол танаар дэмжигдсэн, энэ бол танаар эхлэгдсэн гэдэгт итгэж байна. Хүмүүс бэлэн болсон байна. Мөнхийн эцэг минь ээ, бид нар энэ 4 ханыг нэвт татмаар байна. Бид нар бусад сүм чуулгануудаас хүмүүсийг ирээсэ гэж хүсэж байна. Ялангуяа пасторуудыг, ялангуяа ахлагч, удирдагч нарыг ирээсэ гэж хүсэж байна. Ямар ч шиглэл урсгал байх нь хамаахгүй. Есүс Христэд итгэдэг, Бурхан эцэгт итгэдэг, ариун сүнсэнд итгэдэг бүхэнд бидний үйл хаалга нээлттэй байна. Тэр сургалтаар дамжуулаад бид нар итгэгч нэг бүрийг, удирдагч нэг бүрийг, пастор нэг бүрийг бид нар үнэхээр хүчирхэгжүүлэхийг хүсэж байна. Ариун сүнсээ та хүчирхэгжүүлэх болно. Тэм учраас та бидэнд үнэхээр хүчтэй дэмжлэг өгөөч. Бидэнд л хүмүүсийг илгээгээч гэж залбирж байна. Бидний залбирсны дагуу илгээгээч. Та өөрийн сайн сайхны дагуу бидэнд хандаач. Та өөрийнхөө өршөөл инэрлийн дагуу бидэнд хандаач гэж залбирэн гуйж байна. Мөнхийн эцэг минь энэ жил бидний хийх гэж байгаа сургалтууд энэ сүм дотор биш, сүмээс гадагшаа чиглэсэн хангуу сүм байхаар дуудагдсан дуудлага гүйцэтгүүлэхэд маань чиглэсэн байх болно. Таньда баярлалаа аваа. Тэгээ бүх алдар танд байх болтугай. Бид нар өөрсдийнхөө хийх ёстойг хамгийн сайнаараа хийхэд үлдсэн бүх зүйлийг нь та хийнэ гэдэгт бид нар итгэж байна. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен.